Түмнийг Өмнө самуунд Ийм үг үйлдэл гарна чинээ би бас санасангүй. Бүрэнхий сайдад хэнийг ч нэр дэвшүүлэхгүй. Тэр рүү орхигдмааргүй, төшөг рүү орхигдмааргүй асуудал байж биш. Бид нар хамтдаа ялах ёстой болохоос биш. Бид нар хамтдаа ялагдах ёсгүй. Харилцаа бүтээхэд би билээ. За, оройн мэндийн үзэгчид ээ, энэ TV телевизтэй хамт байгаа та бүхэндээ баярлалаа. Лхагвын тойм нэвтрүүлгийн маань энэ 7 хоногийн шинэхэн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За, бид бүхэн студид ярилцахаар Улсын хурлын гишүүн Гавьяат эмч Жигжидсүрэнгийн Чинбүрэн гишүүнийг урьж авчираад байна. Танд оройн мэнд хүргэе. За, баярлалаа. Бас өнгөрсөн 7 хоногт эрүүл мэндийн сайдтай хийсэн ярилцлагыг цаг гаруй сонссон. Бас нотолгоогүй баримтгүй зүйл ярьсан, бүтэн цаг өнгөрсөн. Тэгээд мэтгэлцээн маргалдааны бас хоёр талыг оролцуулж байгаа хэвлэлийг бас одоо тэнцвэртэй байлгах гэж урьсанд их баярлалаа, Лавгаа. Тэгэлгүй яг мэдээж хэвлэл аль нэг талд нь ороод яваад байх биш. Иргэдэд үнэн бодитой мэдээллийг хүргэх ёстой. Ингээхийн тулд аль аль талынх нь байр суурийг сонсох нь зөв. Би таныг яг энэ агуулгаар ярилцлага хийе гэдэг саналыг тавихад хүлээж аваад урилга хүлээж авлаа. Таныг бас зөрүүлээд урьсан. Тэгээ бас хүлээж авсанд бас баярлалаа. За, гол сэдэв рүүгээ оръё гэж бодож байна. Би тантай ерөнхийдөө за нэгдүгээр Чинбүрэн эмчтэй хурлын гишүүнтэй уулзсны хувьд энэ нэг тогтолцооны хувьд манайх нэг алдаа оноотой юм яваад байна те. Ер нь л олон зүйл дээрээ алдаатай байна. Ер нь ол салбар бүрт. За, энэ асуудлаар хоёрд энэ нэг юм улс төр өрнөд байгаа Мөнхсайхан сайд хоёрын одоо маргаан мэтгэлцээн ч юм уу да. За, энэ бол эмтэй холбоотой, эрүүл мэндийн салбартай холбоотой учраас энэ нэг асуудлаар багцалж ярья гэж бодож байна. За, хоёрд би бас таныг орж ирсэн дээр Батчулуун эмчтэй холбоотой, за дээр нь бас томилгоотой холбоотой зарим зүйлсийг асуухаар бэлдсэн байгаа. За, ингээ ярилцлага эхэлье гэж бодож байна. За, та ер нь бол бүтэн үзсэн юм байна тийм ээ? Аа, бүтэн үзсэн. За. Мөнхсайхан сайдын ярьсан яриан дундаас одоо хамгийн анхаарал татсан сэдвүүдийн нэг бол одоо хавдартай холбоотой зүйлсүүд байсан. За, та бас энэ салбарын за ялангуяа энэ хавдартай тэмцэж байгаа, энэ хавдар судалттай энэ эмнэлэгтэй холбоотой олон жилийг таны бас нэг эмчийн карьерийн чинь багагүй хугацаа өнгөрсөн учраас бас тэр зүйлүүдийг асууя гэж бодож байна. За, эмтэй холбоотой асуудлаас шууд ярилцлага эхэлье гэж бодож байна. За, яагаад та худлаа гэж ярив? Надад бол тодорхой хуулийн заалт харуулад, за бүр таны баталсан хуулийн заалтын дагуу 10 сарын 1-ээс хэрэгжсэн хуулийг баримтлал тэр хавдрын 5 төрлийн 5 улсын 23 төрлийн эмийг авах гал явж байгаа юм байна шүү дээ. Тий. За, нэгдүгээрт ер нь бол энэ шууд худалдан авалттай холбоотой, дээрээс нь одоо өндөр хөгжилтэй орны сайн эмийг Монголын зах зээл дээр ямар нэгэн саадгүй оруулж ирэх энэ тогтолцоог хийх том хуулийн өөрчлөлтийг бид хоёр хуулинд тус тусад нь оруулж гисэн. Нэг нь бол одоо орон нутгийн хөрөнгөөр ажил үйлчилгээ худалдан авах буюу тендерийн хууль. За, энэ дотор бол бид нэг эх үүсвэрээс худалдан авах тухай заалт байгаа. Энэ бол одоо маш чухал заалт. Энэ бол аль болохоор л бид чанартай эмийг боломжийн үнээр Монголын зах зээл дээр авчрах энэ тогтолцоог хийх том дэвшил. Хоёр дахь юу нь бол би нөгөө эмийн түр хурааг ахалж ажилласан. Үүнтэй холбоотой эмийн асар их олон одоо сүлжээ, холбоос, за түүнтэй холбоотой одоо энэ буруу тогтолцоог засахаар шинэ одоо эм эмнэлгийн хэрэгслийн тухай шинэчилсэн найруулгыг бид баталж хууль баталсан. Тэгэхээр энэ хоёр хуулинд орсон гол заалтууд бол ерөөсөө л яаж Монгол улсад энэ эмийг зөв зохистой хэрэглэх вэ? Яаж чанартай эмийг оруулах вэ? Яаж шагийн үнээр чанаргүй эм байж болдгийм бэ гэдэг бид эмийн сонсголоор нотолж харуулж тэр бүх хулгай хийдэг хаалгуудыг хаах хууль баталж өгсөн. За, энэ хуулийн дотор би бас одоо бүр зориуд бас хэлэх гээд байгаа зүйл бол олон улсын байгууллага буюу Дэлхийн эрүүл мэндийн байгууллага, олон улсын байгууллагаас нэг эх үүсвэрээс худалдан авах тухай хуулийн заалт. За, үүнтэй холбоотойгоор одоо эм эмнэлгийн хэрэгслийн тухай хуулинд бас одоо ингээд бүр заагаад өгсөн л дөө. Би чи өөрөө энэ одоо ахалж ажилласан хүн учраас одоо мэдэлгүй л яах вэ. 47-гийн 4-т хамгийн сайн чанартай эмийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас хүлээн зөвшөөрөгдсөн эмийн зохицуулалтыг эрх бүхий байгууллагатай гадаад улсаас худалдан авах үйл ажиллагааг эм эмчилгээний хэрэгслийн асуудал хариуцсан төрийн захиргааны байгууллага буюу эрүүл мэндийн яам. А үйлдвэрлэгчээс худалдан авах үйл ажиллагааг төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчилгээ буюу тендерийн хуулиар зохицуулаа гэж заагаад өгсөн байхгүй. Нэг ёсондоо одоо Мөнхсайхан сайдын хэлээд байгаа бүгд найрамдах Солонгос улсын таван үйлдвэртээ очиод хэлцээр хийгээд тэгээ үнийг харьцуулалгүйгээр шууд худлаад авчихсан. А энэ дээр юу гэж заасан байна гэхлээр тендерийн хуулиар хийгэрээгээ заагаад өгсөн байгаа шүү дээ. Тэгэхээр эм эмнэлгийн хэрэгслийг хянан зохицуулах газар үйлдвэрлэгчтэй очиж уулзаад үнийн сонголтуудыг сонсоод тэгээ харьцуулах хэрэгтэй. Жишээлэх юм бол Солонгос. Солонгосоос одоо авсан 5 үйлдвэрийн 23% нэг 20 тэрбум төгрөг хэмжсэн. Яагаад ч юм бүр дургуутсаад байгаа юм гэдэг. Гэхдээ тэрийг тэгвэл Японы үйлдвэртэй харьцуул та. Тэрийг Германы үйлдвэртэй харьцуулж байгаа. Магадгүй 30 тэрбум хэмнэх байсан юм биш үү? Тэ? Ийм бодол төрж байна. Хоёрт, яг үйлдвэрлэгчээс худалдаа авах нь чанарын баталгаа байна уу гэдэг асуудлыг заавал энэ чинь гарч ирнэ. Бид өнөөдөр чанар л яриад байгаа шүү дээ. Үн бууруулах бол дараагийн асуудал шүү. Чанартай байх нь маш чухал. Тэгэхээр би эмийн сонсгол хийгээд байж байхад жишээлбэл одоо Германд одоо Монголд зориулж үйлдвэрлэдэг Dicla Pharma эмүүд бүгд найрамдах Герман улсдаа худалдагддаг шүү дээ. Зах зээл дээр нь гардаг, зөвхөн Монголд зориулж үйлдвэрлэж Монголын зах зээлд зориулж үйлдвэрлэдэг эмнүүд орж ирдэг. Энэ нь өөрөө тухайн эмийн одоо чанарт сөрөг нөлөөлж байгаа зүйл байхгүй. Тийм учраас чанарыг яаж хянах юм? Тэгэхээр би бүр зориуд энэ эмийн хуулинд оруулж өгсөн зүйл бол нөгөө итгэлцлийн зохистой дадлага гэдэг заалтыг оруулж өгөхдөө тухайн үйлдвэр нь хийсэн эмийг тухайн улсынх нь FDA буюу эмийн агентлаг нь зөвшөөрдөг байх. Ерөөсөө зах зээл дээр гардаг л гэсэн үг шүү дээ. Тэрийг л Монгол оруулж ирье л гэж ярьж байгаа болохоос тэр юмнуудыг үйлдвэрлэгч нь Монгол зориулаад үйлдвэрлээрээ тэгээд бид аваад байя гэж болохгүй шүү дээ. Яг ялгаа нь энэ байхгүй. Яг тэр сахарын эм гэдэг ч юм уу нөгөө бусад төрлийн 18 төрлийн эмнүүд дээр бол ингээд үнийн хямдрал орж ирээд иргэдэд бол тэр нь одоо хэрэгтэй зүйл байгаад байгаа юм лээ. Та бүхэн өнөөдөр ингээд дэлгэрүүлээд нэгэнт ярьсных амны уйлгууч нэгэд ярьчих зүйл бол энэ хавдрын эмтэй холбоотой зүйл. Таны хэлж байгаагаар энэ тендерийн хуулиа дагаа явчих штэ, тийм ээ. Тэгэхээр энэ манайд одоо Турк болон Энэтхэгийн нэг таван төрлийн эм орж ирж байгаа юм байна лээ штэ. Хавдрын эмчилгээнд. За энэ үнийн дүн нь одоо энэ Солонгосын, Японы, энэ Сингапурын гэдэг ч юм уу одоо ингээд үнэтэй чанарын түвшинд арай гайгүй гэж байгаа үн дагаал чанар мэдээж явж байгаа. Энээс дахиад нөгөө хямд үнэтэй юмнууд нь орж ирээд л харьцуулагдахаар энэ туркууд энэ энэтхэгийн юмнууд л ороод ирэх юм шүү. Энийг яаж давах вэ? Нөгөө өндөр хөгжилтэй гэж хатуу зохицуулалттай буюу чанартай эм борлуулдаг улсыг гэж яриад байгаа шүү дээ. Гэхдээ энэ үн тендер дээр чинь гол нь үнийн санал хамгийн чухал шүү дээ. Манай тендерийн хуулийн чинь. Бид тендерийн хуулинд өөрчлөлт оруулсан шүү. Өнгөрсөн 20-24 оны парламент бас энэ тендерийн хуулинд нэг том өөрчлөлт оруулсан зүйл бол эмийн тендер зарлахдаа чанар нь чанарын үзүүлэлт нь 70% үнэлгээний оноо авна, 30% нь л үнэ гэж оруулсан шүү. Бид их том өөрчлөлт хийсэн. Тэгэхээр энийг бас үгүйсгэж болохгүй шүү. Яг нөгөө үнэ гэж байгаа хямдхан байх нь нэг тэр чинь ингээд 30% нь ийм мэдээж энэ чинь чанарын хувьд аль алийг нь харьцуулаад үзэж штэ. 30% нь бол үнийн сонголт байхгүй юу? Тэгэхээр тендерийн хуулиа хэрвээ үнэтэйгээр нь одоо та яг миний жишээг сайн сонсоод үзээрэй. Энэ А гэдэг эм чанарын хувьд Б гэдэг эмтэйгээ адилхан тэнцэж байна. За үнийн хувьд А гэдэг эм нь арай өндөр байна. Чанар нь ч гэсэн жоохон өндөр байж болно. Энэ бол гэхдээ Б гэдэг эм бол чанарын хувьд нийцэж байгаа ч гэсэн үнэ нь арай хямд байж болно. Тэгэхээр энэ чинь тендерийн 30% гэдэгтээ дагаал явчих юм шүү. Сонголт нь дахиад уначих юм шүү. Лавдэрж ингэх шүү. Жишээлбэл одоо чанартай эмүүдийн үйлдвэрлэгчдийн жагсаалтаа гаргачих юм шүү. Тий. Тэр дотроосоо үнийн сонголтоо хийнэ шүү. Тэгэхээр эхлээд чанар гэдэг маань жишээлбэл үйлдвэрлэгч нар материал өгнө шүү дээ. Тэр нь нэгт сайн чанартай эм үйлдвэрлэдэг улс мөн үү? Тэр үйлдвэрлэл нь GMP буюу сайн үйлдвэрлэлийн стандартаа барьж гэнэ үү? Орж байгаа орц найрлууд нь илүү байж чаддаггүй гэдгийг гаргаад тэр улсуудын эмүүдийн жагсаалтыг гаргана шүү дээ. Тэр чинь чанар болоод явчих. За чанарт нийцсэн тэр эмүүдийг үнээр нь харьцуулж авах юм шүү. За энэ арай бага үнэтэй буюу төсвийн мөнгийг арай бага зарцуулахаар иргэдэд хэрэгтэйг нь сонгох гээд байгаа шүү дээ. За байж байгаарай. Тэгэхээр энэтхэгийн эм Туркийн эм чинь одоо чанарын шаардлага байх уу? Улс их орнуудын янз янз шүү. Жишээлбэл Энэтхэг ч гэсэн сайн үйлдвэр байгаа. За тийм. Бүр Америкт гаргадаг үйлдвэрүүд байгаа шүү тий. Тэгэхээр бид очоод хамгийн хямдхан гэж явдаг одоо болих ёстой. Зүгээр ер нь энэ хуулинд бас нэг чухал заалт орсон бол энд бид олон улсын байгууллагаас гэж байгаа. Жишээлбэл одоо эм эмнэлгийн хэрэгслийн хянан зохицуулах газар 24 оны 6 сарын 22-нд энд ЮНИСЕФ-ээс захидал ирсэн байгаа. 130 гаруй эмийн үнийг хэлэлцээр хийж эхэлсэн байсан. 130 гаруй эм. Ганцхан эм биш шүү. За би яагаад Мөнхсайхан сайдыг худлаа ярьсан гэхлээр жишээлбэл өөрөө сахарын эм хямдарсан гэж ярьж штэ. Дапаглифлозин. Би тэгж хэлээгүй, Мөнхсайхан сайд тэгж хэлсэн. Сая ярьлаа штэ. Тэр эм хямдарсан штэ гэж. Яг үйлдвэрлэгчээс авсан эм нь тэгж хямдраагүй шүү. Харин даатгалаас хөнгөлөлттэй эм олгодог журмын дагуу бид жил болгон эмийг хөнгөлдөг төсөв тавьдаг. Одоо 25 оных бол 170 тэрбум төгрөг. Тэндээс 60-аас 70% нь хөнгөлөөд иргэдээр 6000 төгрөг очиж байгаа штэ. Тэгж байгаа. Тий. А яг үйлдвэрлэлээсээ гаргахлаарэ дапаглифлозин бол ганцхан үйлчилгээтэй сахарын эм байхгүй. Ард иргэд Фарсига гэдэг юмд их дуртай. Тэр нь метформин, тэгээд дапаглифлозин хосолсон. Хосолсон учраас тэр нь үнэтэй. Тэгээд тэрийг хямдруулаад байгаа байхгүй юу? Улсаас даатгалын бидний мөнгөөр, татвар төлөгчдийн мөнгөөр хямдруулаад байгаа шүү. Эм нь бол үндсэн үнээрээ байгаа. Даатгалаасаа илүү мөнгө тавигдсан учраас илүү хямдралыг үзүүлээд эхэлсэн гэсэн үг. За яг. Одоо жишээлбэл би сая хэллээ. ЮНИСЕФ-ийн хэлцээр эм эмнэлгийн хэрэгслийн хянан зохицуулах газрын ажилчид ЮНИСЕФ-тэй хэлцээр хийгээд ЮНИСЕФ гэж юу хэлээд байгаа юм гэхлээр дэлхий даяар зарагдж байгаа сайн үйлдвэрийн эмүүдийг дэлхийн дунд болон буурай хөгжилтэй орнуудад боломжийн үнээр тараадаг ийм байгууллага. Энэ байгууллага анх 1957 онд хүүхдийн яаралтай тусламжийн асуудлыг шийдэхээр байгуулагдаж байсан. Одоо шал өөр болчихсон. ЮНИСЕФ. Тэгээд энэ хэлцээр дотор олон эмнүүдийн үнийн дараа үнийн дүн бүр 60-аас 70% хямдраад орж ирэх гээд боломж байгаад байсан. Тэгтэл энийг шууд зогсоосон юм. Зогсоосон шалтгаан юу юм? Хуулин дээр бид бичсэн шүү дээ. Эхлээд олон улсын байгууллагатай байхгүй байх юм бол тэгвэл үйлдвэрлэгчдээ шууд худалдаа авах хэлцээрт ороорой гэсэн. Хэлцээрт орохдоо харьцуулахгүйгээр шууд аваарай гэж хэлээгүй шүү дээ. Энэ хуулийн ялгаа нь шүү. За дараагийн нэг чухал зүйл бол энэ худалдаа үйл ажиллагаа шинэ хууль гарсантай холбоотой бид журам гаргах ёстой. За эмийн хууль батлагдлаа. Эмийн хууль маань 6 сард батлагдсан. Тэгээд засгийн газрын 42 дугаар тогтоол шинэчлэгдэх ёстой. Нэг ёсондоо даатгалаас хөнгөлөөд байна шүү дээ. Даатгалаас татвар төлөгчдийн, даатгуулагчдын мөнгөөр хөнгөлж байгаа энэ эмээ шийдвэр гаргахдаа эдийн засгийн яам, сангийн яам, эрүүл мэндийн яам хамтраад гурван сайдын хамтарсан тушаалаар үнийн дээд хязгаар жагсаалтыг батлах ёстой. Энэ хийгдээгүй. Хийгдээгүй байхдаа худалдан авалт нь явцсан. Хийгдээгүй байхад худалдан авалт хийж. Өөрийнх нь одоо тогтоол байгаа. За одоо 4 сарын 1 гэхэд яаралтайгаар энэ одоо төслөө оруулж ирээ. Би одоо гурван яамаар батлуулъя гэсэн хэрнээ тэрийг хийж амжилгүй яараад л сая худалдан авалт хийгээд байгаа байхгүй юу? Юм журмаар нь ингээл хийчихэлдэл гэж яриад байгаа шүү дээ. Бид энэ эмийн сонсгол хийж зорьсон зорилго бол бид монопол тогтолцоог болгох гэсэн. Нэг ёсондоо одоо байгаа манай тогтолцоо чинь нэг эмийг бүртгэчхээд бусад эмийг өрсөлдөгч нарын бүртгэхгүй байх юм тогтолцоо аягүй гүнзгий шингэчихсэн байхгүй юу? Тэгсэн. Тэгсэн. Одоо энэ эмийн сүлжээ, энэ бүлэглэл гэдэг чинь эмийн компаниудтай биш, бүр төрд ороод дээрээ суучаад байгаа шүү дээ. Одоо би ганцхан жишээ хэлье. Хэн байна? Нөгөө өвгөнд нь ороод хүслээр нь ажиллаагүй эмийн агентлагийн даргаыг огцруулаад оронд нь өөрхөн тавьчих. За нөгөө эмийн сонсголоор миний одоо нэрлэж ирсэн ашиг сонирхлын зөрчилтэй гээд Монгол фармын үндэслэгч Намхан гэдэг залууг эмийн агентлагаас авчираад эрүүл мэндийн яаманд эмийн асуудал хариуцсан даргаар томилчихсон. За бид бас хүний эмийн зөвлөлийг шинэчлээрэй, олон нийтэд нээлттэй сонгоорой гээд заагаад хуулиндаа хийгээд өгсөн. Тэгсэн чинь хүний эмийн зөвлөлөө гэмтэл сов судлалын төвийн эмчилгээ эрхэлсэн орлогч байсан. Сая энэ Бачулуун эмчтэй ч холбоотой асуудал дээр яригдаад байгаа Гантуя гэдэг эмнэлгийн тусламжийн газрын даргыг төрийн нарийнаар нь биш шүү. Газрын даргаар эмийн хүний эмийн зөвлөлийг ахлуулсан. Намхан норов нь нарийн бичиг нь хийж. За дээрэс нь нөгөө хөнгөлдөг эмүүдийг чинь хөнгөлөх гээд байгаа тогтолцоо нь хаана байгаа вэ? Эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын даргаар Сэрээживийн Энхболдоо томилчихсон. Энэ юу юм? За би асуулт асуух. За эндээс таны сая хэлдэг энэ олон албан тушаалын томилгоонуудыг хараад та сая тодотгоход хэллээ шүү дээ, ярилцлагынхаа яг энэ хариултынхаа өмнө. Нөгөө эмийн мафийн төлөөлөл төрд орж ирээ суучихсан гэдэг шүү дээ. Саяын таны хэлж байгаа томилгоонуудыг логикоор нь харахаар тэр төлөөлөл нь Мөнхсайхан сайд юм уу? Та тэгж хэлэх гээд байна уу? Тэгж шүү дээ. Би харин тэгж хэлж байна. Томилгоонуудыг хар даа. Намхан номрыг авчираад бүр энэ хүн чинь болохгүй, энэ чинь ашиг сонирхолтой эмийн агентлагад ажиллаж байхдаа болохгүй байсан гэж хэлээд байхлаар бүр хүний эмийн зөвлөл буюу сая хөнгөлөлттэй олгодог эмийн нарийн бичгийн дараа нь авчиж тавьсан байгаа шүү дээ. За одоо энэ эмийн агентлаг руу олон албан бичиг эрүүл мэндийн яам эмийн агентлаг хоёрын хооронд бичигдсэн байд. Дандаа Намхан норовнд юу гэж бичсэн гэж энэ эмүүдийг яралтай худалдаа авах үйл ажиллагаа хурдан хий. Эмийн агентлаг нь болохоор болохгүй штэ. Энэ чинь хууль зөрчөөд байна. Бид журам тогтоолоо гаргая наан. Бид ЮНИСЕФ-тэй хэлцээрээ дуусгачихъя гээд энэ бичиг цаас явуулаад ахлаар үгүй энийг бушуухан хий. Тэгээ яасан. Үгэнд нь ороогүй байсанд Алтан цэцэгээ даргыг огцруулсан шүү дээ. Тэгээд энэ гэрээнүүд хийгдээд эхэлсэн. Худалдаа авах үйл ажиллагааг гурван яам ямар их усүрээ яаж худалдаж авахаа шийдээгүй байхад Сэрээживийн Энхболдыг шахсаар байгаад тэгээд одоо хөнгөлөлт үзүүлээд эхэлсэн шүү дээ. Нэг ёсондоо хөнгөлөх эрхийг олгоогүй байхад хөнгөлөөд эхэлж гэн гэдэг маань төрд онц их хэмжээний хохирол учруулж байгаа асуудал болж штэ. Энэ чинь Монголд биш штэ. Хүн засагладаг юм биш ээ. Хууль засаглах ёстой юм. Бид ардчилсан улсад амьдарч байгаа. Хэн нэг нь дарга болоод бүгдийг нь тушаагаад захираад зандраад заавал хий биелүүл гээд тавьж болох. Энэ чинь тэр эмийн агентлаг хэлээд байна шүү дээ. Та хууль зөрчөөд байна. Та журмаа зөрчөөд байна. Хэдүүлээ энэ асуудлыг эхлээд хийчихье гээд байхад нь үгүй ээ. Наадахаа зогсоо. ЮНИСЕФ-тэй хэзээ зогсоо. Гээл энэ чи одоо Монгол одоо юу юм? Нэг сайд гэхлээр одоо бүгдийг бүх хуулийг зөрчиж болно, дуртай юм хийж болно гэж байгаа юм. Тэгж болохгүй шүү дээ. Та хуулийн байгууллагадаа өгнө гэж байсан хуулийн байгууллагадаа өгсөн үү? За. Прокурорт авчиж өгч байсан тийм ээ? Тий, улсын ерөнхий прокурорт хүлээлгээд өгсөн байгаа материалууд нь өгчихсэн. Тэндээс одоо шалгалтын ажиллагаа тэр чинь бараг өнгөрсөн 7 хоногийн үйл явдал шиг тэрний өмнөх 7 хоног ч билүү санагдаж. Тэрний өмнөх 7 хоног. Тий. Тэрнээс хойш одоо танд эргээд мэдэгдсэн ч юм уу шалгалтын үйл ажиллагаа ийм байна, нөхцөл байдал ийм байна гэдэг зүйл ярьсан уу? Би өнгөрсөн 24 оны хавар эмийн түр хороо байгуулж эмийн сонсгол хийсэн. За үүнтэй холбоотой бас олон нотлох баримтуудыг ил гаргаж авлигатай тэмцэх газар прокурорт өгсөн. Одоо хүртэл хариу аваагүй байгаа. Сая Мөнхсайхан сайд бас тэгж хэллээ. Гэнэт хавдрын юм яриад эхэлсэн чинь чин бүрэн гэнэт яриад эхэллээ гэж, шүүмжлээд эхэллээ гэж. Үгүй шүү дээ. Энэ яриа хэзээ гарч байгаа юм гэхлээр эмийн сонсголтой холбоотой их хурлаас тогтоол гарсан. 12 ажлыг сайжруулаа гэсэн тогтоол гаргаад тайлангаа өнгөрсөн намар өгөх ёстой байсан. Өгөөгүй явсаар байгаад сая 4 сарын дундуур өгсөн шүү дээ. Өнгөрсөн 10 сард хууль хэрэгжиж эхлээд тэрнээс хойш ингээд бусад төрлийн эмүүд дээр өөрчлөлтүүд, худалдан авалтууд явагдаж байхад нь та энэ асуудлыг ер нь нэгдүгээрт яагаад гаргаж тавиагүй? Хоёрд саяын таны хэлсэн шиг яг энэ хавдрын эм эмчилгээн дээр хэрэглэгдэж байгаа энэ хоёр улсын таван төрлийн эмэн дээр дахиад өөр гадны эмүүд нэмэгдэх гэхээр таны ингээд гэнэт асуудал яриа гараад ирэхээр хэн ч ер нь ямар асуудал байна гэж хардаж энэ асуудлыг танаас асуух нь зөв л дөө. Зөв шүү дээ. Асуух ёстой. Би асуугаасай гэж бодож байна. Тэгэхээр би яг ямар эрх ашиг байна? Тайлангаа тавьсан цаг хугацаанд 4 сард. Тайлангаа тавьж байж би бичиг цаастай болно шүү дээ. Тийм ээ. Эмийн сонсголоор болохгүй байгаа бүх зүйлийг заагаад 12 заалт хийгээд тэгээд анзаарсан бол бүр байнгын хороон дээр, нийгмийн бодлогын байнгын хороон дээр бид тайлангийг сонссон. Биелэлт нь 0. Хууль хэрэгжилтийн биелэлтийн засгийн газрын хяналт шалгалтын газар өөр дүгнээд 30% та байна гэж шүү дээ. Энэ бүх мэдээллүүд ирээд ярьж байгаа болохоос тэр хэлцээр хийж байгаа гэрээ хийж байгаа гэдэг манд хэлэхгүй шүү дээ. Би тэрийг мэдээчгүй байсан шүү дээ. Сая бол ил болсных нь дараа ил болсны дараа дээрээс нь бас баримт бичиг цуглуулна шүү дээ. Зүгээр сэтгэлийн хөдлөлөөр өө энэ тэгсэн юм байна гэхгүй шүү дээ. Нотлох баримтууд цуглуулж ээж тэр болгоныг чинь дүгнэж ээж нэрээ хууль зөрчсөн юм уу үгүй юу гэдгийг үзнэ шүү дээ. Тий. Түүнээс энэ бол шүү дээ. Нэг хоёр хүний маргаан биш байхгүй юу? Энэ салбарын тогтолцооны гажуудлыг засах гэсэн ажил. Би өөрөө энэ эрүүл мэндийн салбарт 28 дахь жил ажиллаж байна. Бас ч багагүй хөлс хүчээ зарцуулж амьдралаа зориулсан. Би энэ салбарыг өдий чинээ хөгжихийн төлөө бас өөрөө хувь нэмрээ оруулсан гэж боддог. Тийм учраас би хөндлөнгөөс нь зүгээр ажиглаад хараад зогсож байгаа хүн биш. Би салбараа өмөөрөх ёстой. Би их хурлын мандаттай тангараг өргөсөн, мөн эмчийн тангараг өргөсөн хүн. 3.5 сая хүндээ эрүүл мэндийн тусламжийг аятайхан байлгачих юмсан. Энэ салбарт ажиллаж байгаа тэр олон олон эмч сувилагч нар нэр төртэй ажиллах тэднийг өмгөөлөх эрх нь надад байгаа шүү дээ. Хавдартай холбоотой дахиад нэг асуулт байна л да. Тантай чуулган дээр 2-7 хоногийн өмнө одоо маргаан гэх юм, мэтгэлцээн гэх юм уу, санал зөрөлдөөн гэх юм уу нэг зүйл боллоо шүү дээ. Өнгөрсөн сайд. За тэгээд л чуулган завсарлаад тушаал гарцсан л да. Эрдэнэхүү захирлыг ажлаас нь чөлөөлөөд энэ шийдвэрийг ер нь юу гэж харж байна та? Энэ ч л байж болно. А гэхдээ нэг зүйл байгаад байгаа нь бид яагаад сонгон шалгаруулалт хийдэггүй юм бэ? Сонгон шалгаруулалт. Ерөөсөө л одоо энэ томилгоонуудыг хараарай. Лавга. Дандаа double стандарттай. Бидэнд байгаа энэ төрийн удирдах ажил хийж байгаа сайд дарга нарт байгаа нэг том алдаа бол хэн надад үнэнч вэ гэдэг шалгуур тавиад байх юм. Үгүй шүү дээ. Хэн сайн хийж чадах уу гэдэг шалгуур яагаад тавихгүй байгаа? Тэр үеийн 2018 онд батлагдсан эмнэлгийн тусламжийн тухай хууль байгаа. Тэр хуулин дээр юу гэж заасан гэж? Энэ том лавлагаа шатлалын эмнэлгүүдийн удирдлага төлөөлөн удирдах зөвлөлтэй байна. Төлөөлөн удирдах зөвлөөсөө даргаа сонгон шалгаруулна гэсэн байгаа шүү дээ. Сонгон шалгаруулал та. Double стандарт битгий хийгээд байл та. Үгэнд нь ордоггүй улмаас халаад байгаа юм уу гэдэг тийм хардалт надад үүссэн шүү дээ. Жишээлбэл тэр Эрдэнэхүү захирал хийсэн шүү дээ. 500 сая төгрөг таксийн төлгээд 2 сая долларын хөрөнгө оруулалт би эм авсан чинь ахиад эм авч байгаа шүү. Дандаа худалдан авалт хийгээд байгаа шүү. Тэгээд би тэрийг судлалаа. Энэ чинь юу болсон юм бол гэж судлахлаар энэ уул уурхайн компани 970 мянган долларын хандив өгсөн байна. За, энүүгээрээ эрүүл мэндэд хэрэгтэй зүйлээ хийе. За. Тэгэхээр манай эрүүл мэндийн яамных нь ямар бодлого гаргасан гэхээр хамгийн сүүлийн үед гарч байгаа эм худалдаж авъя гээд Рош компанитай хэлцээр хийгээд тэгээд нээлтийг хийсэн та бид санаж байна. Рош компани баярлалаа гээд 50% хөнгөлөлт үзүүлээд тэр эм нь оруулаад ирсэн. Шинэ хосолмол эм бай дархлаа эмчилгээтэй үр дүнтэй сайн, би баяртай байна. Гэхдээ тэр нь 14 хүнийг эмчилнэ. 14 хүнийг эмчилнэ шүү дээ. 14 хүний 6 удаагийн курс эмчилгээ байхгүй юу? 980 доллар, 80 мянган долларт авч байгаа юм. Аягүй үнэтэй шүү дээ. Тэгээд гүйцэтгэлийн санхүүжилт дээр хавдар нь тэрний хариуд нь гүйцэтгэлээрээ тэр 14 хүнийг эмчлээ хэдэн төгрөг болно гэж? 360 орчим сая төгрөг болно. Тэгсэн таксын 500 саяын төлөх гээд байгаа шүү дээ. Тэгээд төсөвт байхгүй. Чи төсвийн хууль зөрчиж болохгүй шүү дээ. Төсөвт нь суугаагүй. Зориулт нь байхгүй. Тийм эмийг төл гэж шаарддаг нь яаж байгаа? Аа? Тэрийг худалдаа аваад мөнгийг төлсөн бол Эрдэнэгүй захирал чинь харин аудитор шалгуулаад шоронд орох юм биш үү? Хэрэг хүлээн шүү дээ. А хийхгүй гэж хэлэхлээр яаж байгаа юм? Ийм удирдаж ингэж ажлыг удирдаж болохгүй. Эрдэнэхүү захирлыг та захирлын ажлаа өгөөд дэвшсэнийхээ дараа хадвар судлалын үндэсний төвийн захирлаар томилогдоход нь тусалсан уу? Үгүй ээ. Таны хүн л гэж ярьдаг шүү дээ. Бид хоёр чинь анагаах ухааны их сургууль цуг төгссөн шүү дээ. Нэг курс. Нэг курс. Найзууд, сайн найзууд. Тий. Би харин томилогдоход нь их баярлж байсан. Яагаад гэхээр тухайн үед нэгт би томилогдож тийм эрх мэдэлтэй хүн биш л дээ. Нөлөөлж байсан л доо. Томилогдоход нь би юунд баярлсан гэхлээр Эрдэнэхүү захирал тэр үед Япон Монголын эмнэлгийн ашиглалтын өмнөх захирлаар ажиллаж исэн. Япончууд 4 жил Япон эмнэлгийг удирдуулахаар эмнэлгийн удирдлагаар сургаж бэлдсэн байхгүй. Тэгээд Япон Монголын эмнэлгийн дарга болж чадалгүй харин тэр үед одоо Сарангэрэл сайд байсан хавдар судлалын төвийн захирал байхад би баярлж байсан. Нэрээ мэргэшсэн hospital management буюу эмнэлгийн удирдлагаар мэргэшсэн хүнийг тавьчихад нь би баярлж байсан шүү дээ. Сая тэгэл таны хүнийг тантай маргаал аваа ичиж байгаа юм биш үү дээ. Үгүй миний хүн үгүй яг тэр хүний бодлыг би мэдэхгүй байна. Одоо энэ бол хувь хүмүүсийн асуудал. Би энд нэг эмнэлгийн салбар дээр бол ерөнхийдөө та хоёрыг бараг нэг хүн шахуу найз нөхөд, дээрэс нь энэ хавдрын эмнэлэг дээр олон жил ажилласан. За энэ хавдар судлал дээр бол одоо Чинбүрэн Эрдэнэхүү гэдэг хоёр хүн бол ер нь гол зүйлийг барьцгаадаг, бодлогыг барьдаг хүмүүс л гэж ярьдаг юм лээ. А юуны эмнэлгийн удирдлага бодлогын асуудал ярилцалгүй яах вэ? Ярина штэ. Энэ чинь хавдрын асуудал, энэ олон түмэн өвдөж байгаа. Нийтдээ хорт хавдраараа өвдөөд энийг даван туулж байгаа бараг 30 гаруй мянган хүн байж байна. Шинээр жил болгон өвдөж байгаа улсууд. Би ч гэсэн хавдрын эмч байхдаа, захирал болоогүй байхдаа энэ хавдрын тулгамдаж байгаа асуудлууд элэг бүтэн Монгол хөтөлбөрийг хэрэгжүүлье гэж зүтгэж байсан хүний хувьд эрт илрүүлгийг оновчтой хий, хавдрын эсрэг үндэсний хөтөлбөрөө хэрэгжүүлье гэж зүтгэж байсан хүний хувьд дуугаралгүй яг байнга ярина штэ. Энд ерөөсөө хаалттай нуултаа юм байхгүй штэ. Яаж энэ хавдрын өвчлөлийг эрт үед нь оншилж нас баралтыг бууруулах уу гэдэг чинь ерөөсөө л энэ хавдрын асуудлын хамгийн том түлхүүр штэ. Энийг ярихгүй байж болохгүй штэ. Ярина штэ. Тий. Яг таны яагаад ингэж нөгөө хардлага яваад асуултууд байгаад байдаг вэ гэхээр таны үед л шийдвэр нь гараад тэр хоёр давхарт нь ч юм уу да нэг тантай хамааралтай нэг эмнэлэг орсон юм а да. Мед портал билүү. Аа тий. Тэгээд үргэлжлээд бас өөрийнхөө хамааралтай хүн, харилцаа холбоотой хүнээ тавиад яг явж байгаа болохоор эрх ашиг нэгтэй байна уу даа л гэж л хараад байна л да. Лавга би тэр эмнэлэг ер нь тантай ямар хамааралтай? Яг энийг асуухаас гэж бодсон юм. Бүр энэ миний хамгийн сайн хийсэн ажил байдаг шүү дээ. Би энийг хавдар судлалын төвийн захирал байхдаа нэг 160 орчим метр квадрат талбайг хавдар судлалын төвд байхгүй байгаа тусламж үйлчилгээ нөхөх зорилгоор гэрээ хийсэн. Гэрээ хийхдээ хувийн хэвшлийнх бараг 5 тэрбум гаруй төгрөгийн хөрөнгө оруулалтыг ямар нэгэн хавдар судлалын үндэсний төв хариуцлага, санхүүгийн хариуцлага хүлээхгүйгээр гэрээ хийгээд тэгээд тэрэнд нь CT MRI буюу одоо нөгөө өндөр өртөгтэй онцлогоо байна шүү дээ. Тэрийг оруулаад талбайгаа түрээсэлж байгаа. Дээрээс нь олсон орлогоос нь хавдар судлалын төв авахар гэрээ хийсэн шүү дээ. Тийм гэрээ байсан. Тий. Тэгээд намайг одоо бүжирдсэний улмаас би энэ Сүхбаатар дүүргийн анхан шатны шүүхэд гомдол гаргаад тэгээд TV4 намайг ингэж гүтгэж мэдээлснийхээ дараа уучлалт гуйгаад дээрээс нь авилгатай тэмцэх газар 5 удаа шалгасан байдаг шүү дээ. Энэ Чинбүрэнгийн хамааралтай мөн үү биш үү гэж. А би харин энэ сайд нарт бол байнга хэлдэг. Томилогдсон би одоо их хурлын гишүүн болсноос хойш 5 сайдын нүур үзэж шүү дээ эрүүл мэндийн яам. Бүгд нь хэлдэг. Энэ жишгээр тэр бүх улсын эмнэлгүүдэд ажиллаж байгаа, түрээсэлж байгаа байгууллагуудтай энэ жишгээр та нар гэрээ хийгээч. Яагаад бид орлогоос нь авахгүй байгаа? Зөвхөн талбай түрээслээд байж байгаа юм. Тэгээ ийм сайн хийсэн ажлыг хамгийн муухай болгож харуулж чадж байгаа нь үнэхээр одоо өнөөгийн орчин цагийн ухуулга сурталчилгаа ямар аймаар юм бэ гэдгийг би эндээс олж хардаг. Яг тэр юу юм билээ шүү дээ гişүнэ. Хамтран судлалын үндэсний төв чинь одоо таны үед байхгүй байсан байх нь. Одоо ч гэсэн сая сүүлийн 5 жил Эрдэнэ хүү захирлыг ажиллаж байхад MRI яг тэр хэрэгтэй томографийн юмнууд нь байхгүй юм билээ шүү дээ. Оо. Одоо тэгээд Австрийн тусламжаар энэ 6 сард орж ирэх гэж байгаа юм билээ. Тий. Тэр зөрчлийг хэн хийсэн гэж? Та хийсэн үү? Тий. Австрийн засгийн газрын хөнгөлөлттэй зээлийн 10 сая евро хавдар судлалын төвд авахаар хичнээн хөөцөлдөж оруулж ирсэн гэж санаж байна. Одоо 3 жил болж байна. Батлагдаад 3 жил болоход тэрэн дотор CT, MRI, ангиографи, дээрэс нь эрт илрүүлгийн төв барих мөнгийг хүртэл суулгаад төслийг бичээд өгөөд би одоо энэ мэд портал миний бас би тэнд MRI оруулж ирэх үү? Мэд портал чинь хэдэн онд гэрээ байгууллаа? Миний санаж байгаагаар нэг 19 он яг ковидын цар тахлын өмнө ирсэн санагдаж байна. 19 онд гэрээ байгуулсан тий. Гэрээ байгуулсан. Одоо тэгээд ямар сайндаа засгийн газрын хэрэг эрхлэхээс тухайн үед ковид цар тахалтай хэцүү байх үед энэ жижигэн талбай дээр яаж 500 сая төгрөгийн орлоготой болчих вэ гэд гайхчихсан шин. Мэд портал тийм орлого олчихсон юм уу? Танай орлогоос нь судалт өгж байгаа орлого нь хавдар судалд өгж байгаа орлогоос нь байхгүй юу? Хэдэн хувийг авч байгаа вэ? Эхлээд 15-аас эхлээд тэр чинь жил болгон нэмэгдээд 25% болж байгаа байхгүй юу? 300 сая гэдэг чинь 15% хувийнх нь одоо ашиг нь гэсэн үг мөн үү? За бараг тэгж тооцох байх. Би нөгөө нарийн тооцоог нь сайн мэдэхгүй байна. Ер нь ашигаас нь орлогоос нь ашиг авдаг ийм түрээсийн гэрээ өөр байгууллага байна уу гэж лавгаач үзээрэй. Тэгэхээр би энийг миний хамгийн сайн хийсэн ажил гэж хэлээд байгаа нь тэр байхгүй. Яагаад ер нь за одоо би танаас яг эмнэлэг хариуцж байсан хүний хувьд асууя л да, бас энэ салбарын хүн дээрээс нь хавдар дээр бол хамгийн их сэтгэл зүтгэл гаргаж ажилладаг хүний хувьд яагаад энэ улсын эмнэлэг ингээд өнөөдрийг хүртэл одоо энэ чинь 2025 он шүү дээ. Өнөөдрийг хүртэл жилд ингээд 7-оос 8 мянган хүн одоо хавдраар онцлогдоод, за энэнийх нь 60-аас 70% нь бүр ингээд эцсийн шатандаа ороод тий нэг жил өдөрт 14 хүн багадаа ингээд нас бардаг ийм хэмжээний энэ улс орны хувьд одоо зовлон болцсон, гамшиг болцсон энэ зүйл яагаад өнөөдрийг хүртэл ингээд ямар ч тийм томографгүй, аппаратгүй, орчин үеийн технологийн юмгүй байж ирсэн юм бэ? Төв эмнэлэг шүү дээ. Эндээ байхгүй гэдэг чинь тэгээд орон нутагт байхгүй л гэсэн. А ер нь бол бодлогын алдаа хаана гарч вэ? Ер нь бол ийм шүү. Ер нь зарим өндөр хөгжилтэй орн заавал одоо тоног төхөөрөмж эзэмших нь өөрөө тийм давуу тал байдаггүй. Яг гэвэл сервисийн зардал их өндөртэй байхгүй. За. Та санадаггүй ер нь энэ цэргийн төв эмнэлэг гэдэг нэг тусгай албан хаагчдын эмнэлэг гэдэг засгийн газрын ордны хажууд байгаа шүү дээ. Төрийн тусгай албан хаагчдын. Төрийн тусгай албан хаагчдын эмнэлэгт нэг MRI тавиад тэрийг зөөх гэж байгаад гээлийг асгаад тэгээ сүүлдээ бүр хэдэн ч тэрбум бол бараг 10 тэрбум төгрөгт хүрсэн шүү дээ. Засвар ажиллагаа буцаад ажил оруулах гэдэл асар их зардал гардаг. А энэ том өртөгтэй тоног төхөөрөмжүүдийн сервис зөвхөн MRI жилдээ 150-аас 200 сая төгрөгийн сервис шаардна. Зөвхөн жилд. За. Зөвхөн сервис шүү дээ. Зүгээр хэвийн ажиллаж байхад нь л. Одоо нөгөө нэг тос юмнуудыг солиод явсан. Гээлийн солих, тэгэл байнга цахилгаан зарцуулалт энэ дээр тэгэл доголдолууд гарна, программын алдаа гарна тэр болгон шиг засна. А юу бол компьютер томографийн аппарат бол нэг 50-аас 80 сая төгрөг байнгын. Тэгэхээр тухайн эмнэлэг жишээлбэл одоо улсын эмнэлэг тендер зарлахаар яаж үнэ нэмэгддэг билээ? Манайхны нэг тендер зарладаг л арга штэ. 3 тэрбум төгрөгтэй байх аппарат 5 тэрбум төгрөгийн үнэтэй болчихдээ штэ. Их сонин. Улсын хувийн эмнэлгүүд оруулаад ирэхлээр өртөг зардал нь 3 тэрбум, 2 тэрбумд CT MRI 2 оруулаад тавьчихж байгаа шүү дээ. А манай худалдаж авахлаар ганцхан 5 тэрбумд авна шүү дээ. Тий. Тендерийн хулгай булхай гэж байна. За яг тэр нь ч яав. За ингээд худалдаж аваад ажиллуулах тэр зардал тэр өртөг нь өөрөө их учраас магадгүй түрээсээр зах зээлээ өгөөд орлогыг авдаг энэ тогтолцоо бол олон улсад ийм хэлбэршсэн их сайн дадлага гэж байдгийн. Гэхдээ яг нөгөө яг ийм чухал яг хувьд ингээд би одоохон дуусгаад даатгалаасаа энэ мөнгө өгдөг ийм юм дээр байж болохгүй гэж үү? Болохоор бид нар намайг хавдар судлалын төвийн захирал байхад бид компьютер томографи аппараттай болсон. Тэр нь бол одоо Монголд байхгүй илүү жин ихтэй том хүмүүсийг оруулах боломжтой ийм CT суурилуулаад араас нь би их хурлын гишүүн болоод түрүүн хэллээ Австрийн засгийн газрын хөнгөлөлттэй зээлээр 10 сая доллар дотор MRI суурилахаар мөнгийг суулгаж ирсэн. Тэрийг хурдан хийсэн байсан бол өнөөдөр 3 жил хүлээх шаардлага байсан. Хурлын гишүүн гэдэг чинь 21 он хавьцаа гэсэн үг. Тэгэлгүй яах вэ? ковидын оноос 5 жил. Тий. За би саяын таны хэлсэн 300 сая гэдэг нөгөө 15% мөнгөн дүнгээр бодож үзлээ л дээ. Тэгээ жилийн орлого нь ерөнхийдөө ашиг нь юу юм ба та? 2 тэрбум. 19 оноос хойш 6 жил гэхээр чинь 2 6 12 гээд 12 тэрбумын. Ашиг орлого тэнд явчихж байгаа юм шүү. Тийм учраас л энд хавдар судлалын үндэсний төвийн гадуур хувийн эмнэлгүүд ямар хүчтэй ажилладаг гэж санана. Одоо хавдар судлалын үндэсний төвийн ард бриллиант гэдэг нэг эмнэлэг байгаа. За. Тий. Өндөр өртгөөр одоо компьютер 24 цаг ажиллуулаад даатгалаас ямар ч квотгүй бүгдийг санхүүжүүлээд тэнд энэ хавдрын зах зээлийг авахын тулд мэд портал гэдгийг байнга доромжилж дооглосоор байгаа л гаргацсан шүү дээ. Тэнд орлогоо хийх гээд байгаа байхгүй. Яг над орлого олох гээд байгаа байхгүй. Тэр яг ийм орлого, ийм ашиг орлого байгаа учраас тэн дээр асуудал байгаа юм шүү. Одоо хуулийн даатгалын юунд өөрчлөлт оруулахдаа аль болохоор ард иргэддээ өндөр өртөгтэй онцлогооны зардлыг 60% хүртэл даадаг болгосон шүү дээ. За, хоёулаа эмнэлэг ярьсных одоо энэ манай хавдрын эмнэлэг чинь ингээд ачааллаад авахгүй ер нь хэцүү байна те. Хамгийн сүүлд л манайх очиж сурвалжлага хийж үзэхэд сарын оочроо хүлээчихсэн хүн өвдөөл за одоо хүлээхээс өөр аргагүй байна гэл танилтаал хайгаал явж байна. Тэг ингээд ийм нэгдүгээр хүртээмж нь оочир нь дийлдэхгүй байна. За дээр нь ингээд нэг сая хувийн хавдрын эмнэлгийг төсвөөс одоо бас нэг шилжүүлэх байдлаар авах юм уу да. Одоо тэр бэлэгт гишүүн хасан бэлэгтийн эмнэлэг байсан шүү дээ. Одоо яг хавдрын эмнэлгийн хашаанд наад талд нь байгаа. Энэ эмнэлгийг бас төсөвд оруулаад ингээл авах ажилд нь таныг бас оролцоотой байсан л гэж л тухайн үед хэвлэлээр яриад энэ шийдэл ер нь ингээ харахаар хууль зүйн хувьд ч гэсэн боломгүй шийдэл байсан шүү дээ л гэдсэн. Энэ зүйлийг та юу гэж тайлбарлах вэ? Тий, бид одоо энэ эмнэлгийн ачааллаа бууруулахын тулд талбайгаа товсох ёстой л доо. Тэгээ талбай хүрэхгүй байгаа. Одоо хавдар судлалын үндэсний төв нэг 25 мянган метр квадрат талбайд үйл ажиллагаа явуулж байна. За дээрэс нь үйлчилгээ байнга нэмэгдэж байна. Хуучин тогтолцоо маань илүү нөгөө ор шүтсэн тогтолцоо байсан. Одоо орчин цагт бол илүү өдрийн эмчилгээ, амбулаторийн үйлчилгээ гээд тогтолцооны хувьд өөр болоод шинэчлэгдэж байгаа. Би хавдар судлалын төвийн захирал байхдаа бас энэ одооны дөрөвдүгээр эмнэлэг гэж яриад байгаа шүү дээ. МАГУ-ны бэлэгт гишүүн байсан тухай үед эмнэлэг бас сонирхсон юм. Яаж бидний талбайгаа тэлэх үү гээд. Тэгээд нэлээн том бодиттой хэлэлцээрүүд урагшлаад бүр хоёр яамнаас ажлын хэсэг гараад энэ эмнэлгийг хавдар судлалын төвд авбал энэ болох уу үгүй юу гэдэг бүр судалгаа хийсэн барилга бат хөгжлийн яам, эрүүл мэндийн яам хамтарсан комисс гаргаад судлаад за энэ эмнэлгийг нэг 10 сая долларт авчвал хавдрын тусламж үйлчилгээн дээр дэвшил гарах юм байна гэдээ дүгнэлт гараад төд удалгүй байж идэл МАГУ-ны бэлэгт гишүүн 20 сая доллароо гэсэн. Үнэ даблдчихсан. Тэгсэн. Бүжи 10 саяд боломжтой гэсэн хэлэлцээр хийлгээд судлуулчаад тэгээд боломжтой болонгуут 20 сая. За ингээд энэ болох байсан. За тэгэхээр нь бид ер нь тэгвэл одоо шинэ хавдрын эмнэлэг барьтал бид одоо орон зайгаа тэлэхийн тулд түрээслэх асуудал яригдсан. Тэгээд тухайн үед 19 онд 20 оны төсөв дээр бүр түрээслэх төсөв хүртэл тавьсан шүү дээ. Тэгсэн чинь юу гэсэн гэж тэр эмнэлэг дотор нь хагалгааны өрөө байдаггүй. За та хагалгааны өрөөгөө дуусгачаараа тэгж байж бид түрээсэлнэ гэдгсэн чинь та нарт мөнгө тавиад гэсэн чинь тэрүүгээр л хийхгүй гэж хувийн эмнэлэг дээр улсын мөнгөөр хөрөнгө оруулалт хийх гэсэн байхгүй. Тэрийг эсэргүүцсэн шүү дээ. Болохгүй нэ, энэ болохгүй. Тэрнээс болж энэ чинь бүрэн миний бизнесийг гацаасан гэж намайг 4 жил элдвийн хэвлэл мэдээлэлээр дарамжиж 80 мянган доллар аваад танай дүү 200 сая хохирол учруулсан бас мэдээлэл явуулсан шүү дээ. Яг их тийм овжин сэтгэл гаргасан. Тэр чинь хувийн хохирол учруулаагүй юм уу? Яаж учруулах юм? Ингэсэн байгаа шүү. Бүр хувийн эмнэлэг штэ тэр чинь тийм ээ. Улс худалдаж аваагүй ажиллан явж байхад манай дүүчин одоо барилгын компанитай нэг ч улсын төсөв рүү орж төсвийн ажил хийж үзээгүй. Дандаа хувийн хэвшлийнхэнтэйгээ хувийн хэвшлэнд хамтарч ажилладаг. Тэгсэн ирээд энийг янзлахад туслаад өгөөч гээд од эмнэлэг юм бол сайхан юм хийж өгье гээд орсон чинь аж ахуйн аргаар чанаргүй юм ихлээр нь болио энэ чинь бүтэхгүй юм байна. Бэлэгт хоёулаа хамтарч ажиллахгүй юм байна гээд хаяад гарсан. Больё гээд. Тэгээд бүр хийсэн ажлыг үгүйсгээд их хурлын гишүүнийхээ юугаар далаалгасаар байгаад бүр 200 сая төгрөг төлөвсөн шүү дээ. Манай дүүгийн компаниар. Төлсөн үү те? Төлсөн. Тийм муухай загнаж бүр их хурлын гишүүнийхээ балаанкан дээр Эрдэнэхүү захирлыг огцруул гэж эрүүл мэндийн яамд бичиг бичижсэн шүү дээ. Яг гэвэл түрээсийн гэрээг нь хийхгүй байна. Үгүй лавга чи бодол. Хүн айл байшин түрээслэгч шүү дээ. Байр түрээслэгч. Гал тогоо байдаг үст дээ. Яг тэрнтэй адилхан хагалгааны хэсэг байх ёстой шүү дээ. Хамгийн чухал хэсэг шүү дээ. Гол нь тэгж л хэлж байгаа шүү дээ. Тэгсэн чинь мөнгө тавиад гисэн шүү дээ. Тэрүүгээр орлаа хийлгээ гээд л. Энэ чинь шударга биш шүү дээ. Ийм байж болохгүй. Энэ төрийн мөнгө гэдэг чинь улсын мөнгө үйлдэггүй гэж ярьдаг. Үйлдэнэ шүү дээ. Тэ? Бид нар татвар төлөгчдийн мөнгө үйлдэнэ шүү дээ. Тэгж дураар заргиж болохгүй шүү дээ. Тэгэл одоо хөгжлийн банкнаар авсан зээл мэйл одоо шүүхийн шийдвэр битүүмжлэгдсэн байж байгаа шүү дээ. Тэгэхэд 160 тэрбум төгрөг гээд хэв нэг үнийн төлөө зогсож байгаа шүү дээ. Яаж санаанд нь ордог юм бэ? Би бас ойлгохгүй байна. За хоёулаа эргээд энэ хавдартай эмтэй холбоотой зүйл рүүгээ ороод Мөнхсайхан сайдын ярьсан нэг зүйлийг асуух хэрэгтэй болчлоо. Энэ хавдрын эмийг одоо яг ингээд орж ирж байгаа энэ өнөөдрийн хугацаанд орж ирж байгаа эм байгаа шүү дээ. Таван төрлийн хоёр улсын энэ ер нь чанарын хувьд яг ямар эм юм бэ? Та нэг яг эмч хүний хувьд нэг хэлээч. Маш их химийн хортой, за хавдар бууруулах тэр нөгөө процентын хэм нь бага гэл ийм зүйлс яригдаад л байдаг юм л. Ерөөсөө эмийн чанар гэдэг бол орж байгаа нөгөө найрлага, тэгээд биед шингэх туслах бодис энэ тэр аюу олон зүйлээс хамаардаг л даа. Тэгээд чанартай гэдгийг жишээлбэл одоо Америк, Канад, Японд ч гэсэндээ одоо хавдрын эсрэг хими эмчилгээ хийхэд үс унадаг, хорддог, гагцхүү хордлого тайлах тэр тусламж үйлчилгээг хүртэл үзүүлэх хэрэгтэй. Жишээлбэл одоо миний их дотны сайн найз Солонгос ах маань дөнгөж саяхан нас барсан. Тэр юуны ходоодны хорт хавдар болоод хагалгаа хийлгээд араас нь химийн тариа хийлгэж байгаа тэрийг даалгүй өнгөрсөн тохиолдол байж байна. Энэ чинь нөгөө юунууд тохиолдож л байгаа асуудал. Гагцхүү эмчилгээний арын хордлого тайлах тэр detoxify эмчилгээнүүд нь илүү сайн явах хэрэгтэй байхгүй. А дээрэс нь чанар бол шууд хамааралтай. Өнөөдөр миний нөгөө хэлээд байгаа зүйл бол Солонгос компани үйлдвэрлэж байгаа эм нь бүгд найдвартай гэж хэлэхийн тулд Солонгосын эм хүнсний агентлаг нь зах зээл дээр гарахыг зөвшөөрсөн байх хэрэгтэй шүү. Түүнээс Монголд үйлдвэрлэлд битгий зориулж үйлдвэрлээрэй. Энийг л хэлээд байгаа шүү дээ. Бид итгэлцэл гэдгийг ийм журмыг л энэ хуулинд оруулж ирсэн байхгүй. Түүнээс за тэгээд одоо та нарыг бид 3 жил худалдаж авнаа. Та нар үйлдвэрлээд байгаарай бид авъя гэж болохгүй. Тэр FDA тэр цувралыг бид хэрэглэнэ л гэж ивэл окей чанартай л гэж үзнэ шүү дээ. Тийм учраас бид энэ том зорилгоосоо ерөөсөө чанарын ухралт хийж болохгүй шүү. Монголд зориулаад үйлдвэрлэвэл тэгэл чанаргүй болох, тун багасах, дотор нь орж байгаа түүхий эдийн найрлагандаа өөрчлөлт орох магадлалтай. Өнөөдөр дэлхийд даяараа 80 их хувь түүхий эдээ Хятадаас авч байгаа шүү дээ эми. Түүхий эдийг Хятадаас авч байна. Тэр нь гурван зэрэглэлт. Нэг зэрэглэл дээшлэхэд л үнийн дүн 10% л өсөж шүү дээ. Тэ? Тийм учраас энэ их түүхий эдийн өөрийн цэвэршилт чанарын асуудал нь өөр их чухал шүү. Тийм учраас бид одоо Монголд зориулсан үйлдвэрлэл биш, тухайн улсдаа гаргадаг эмийг л Монголд авъя гэдгээс л хэзээ ч ухарч болохгүй шүү. Одоо ингээд энэ сонголтыг нь иргэдэд илүү өгөөд үнийн хувьд жишээлбэл өндөр байж болно, бага байж болно, дундаж байж болно те. Энэ сонголтыг иргэдэд өөрсдөд нь өгөх байдлаар одоо энэ Японыг, Солонгосыг, Сингапурыг, Тайваныг гэдэг ч юм эднэрийг ингээд оруулж ирэх боломжийг нь таныхаар яаж нээж өгөх юм бэ? Уг нь энэ Солонгос явбал тэр нөгөө хордлогоо тайлал эмчилгээ хийлгээд байх цаг хугацаа мөнгөн зардлыг нь хэмнээл энэ юм орж ирж байгаа нь уг нь нөгөө нэг өвдсөн байгаа иргэддээ хэрэгтэй зүйл биш юм уу? Хэрэгтэй шүү дээ. Ерөөсөө тэрийг хэрэггүй гэж яриагүй шүү дээ. Хууль ёсны дагуу хийгээрэй. Харин яаж одоо таныхаар жишээлбэл яаж хийхээр вэ? Эхний асуултанд чинь хариулаад байгаа. Ер нь бид одоо хамгийн сайн чанартай эм хэрвээ өртөг нь өндөр байгаа зөрөөг нь тэгвэл иргэн өөрөө сонголттой байл гэж хэлж штэ. Зөв. Тий. Тэгэхээр нэгт бид биш үү энэ эрүүл мэндийн тусламж зах зээлийн бараа үйлчилгээ нь шал өөр шүү. Бид иргэдээ мөнгөгүйгээс болоод хамгийн муу үйлчилгээ авдаг болох юм бол энэ бол хамгийн балиар муухай шударга бус тогтолцоо шүү. Өнөөдөр миний энэ эрүүл мэндийн салбарт хийх гэж зорж байгаа зүйл бол хүн санхүүгийн боломжоосоо үл хамааран эмчилгээ тусламж үйлчилгээг хүн болгон авдаг байх нь чухал. Тэр тусламж үйлчилгээ нь дэлхийн хамгийн шилдэг л байх хэрэгтэй байхгүй. Тийм учраас бид хараа уул уурхай энэ их баялаг, энэ их мөнгө байна шүү дээ. Юунд нь харамлаад байгаа. Иргэдийнхээ эрүүл мэндийн төлөө тэр сайныг авъя л даа хэдүүлээ. Шударга хууль журмын дагуу хамгийн сайн тусламжийг бид өнөөдөр те хамгийн сайныг нь хямдаар яаж олгох юм гэхээр та байгалийн баялгаа ашиглая гэдэг зүйлийг хэлэх гэж байна уу? Үгүй байж байгаарай. Бидэнд мөнгө байгаа гэж хэлэх гэж байгаа байхгүй. За. Тэгэхээр ард иргэдээ мөнгөтэй мөнгөгүйгээс нь ялгаад та сонголтоо хийгээд энийг аваарай гэдэг чинь өөрөө хүнлэг биш байхгүй юу? Жишээлбэл хамгийн сайн тариа нь байж байхад би ойлгосон. Жишээлбэл одоо Д вирусын эмчилгээн дээр энэ гарсан шүү дээ. Би бүр эрүүл мэндийн яамыг атаг гээд өгч байж болиулсан. Д вирусын эсрэг эмчилгээ тариа буливертид гэдэг тариа ямар ч гаж нөлөө байхгүй. Та өдөр болгон тариулаад Д вирус нь идэвхэн дарагдаад эмчлэгдэж байгаа. Тэрний хажууд нь хуучин эм буюу пег интерферон гэдэг 7 хоногт нэг удаа хийдэг үс унадаг, сэтгцийн том хямралд депресст ордог, гаж нөлөө ихтэй эмийг заавал худалдаж авах тэр тендерт нь оруулсан шүү дээ. Би бүр өөрөө тэр. Төсвийг хөөцөлж ээж нэг элэг бүтэн Монгол хөтөлбөрийг үргэлжлүүлэх гэж 10 тэрбум төгрөг арай ч юу гэж Жавхлан сайдтай бараг заримдаа муудалцаж ээж бүр тавиулаад тэгсэн чинь тендер зарласан чинь 7 тэрбумд нь талд нь бүлэвэрч талд нь пик интерферон авах гэж байсан шүү дээ. Үгүй та нар болио л доо битгий л даа гэж а тэгээд хүртэл өгч болиулаад тэгээд бүлэвэрчид гэдэг тэр тариа Монголд нэвтрээд Д вирусын эмчилгээ эхэлсэн шүү дээ. Үгүй тэгээд тэр болохгүй имийг заавал худалдаж авч яах гээд байгаа. Хуучирсан юм. Үр дүнгүй байгаа гэдэг. Монголын халдварт өвчин судлалын үндэсний төв 2012 онд бүр судалгаа хийсэн шүү дээ. Пег интерферон эмчилгээнд тохирохгүй юм байна гэдээ өөрснөө дүгнэлт гаргачихсан. Яагаад ингэж шуналтаад хүний өвчнөөр төрөвчид түнтийлэх гээд байдгийг. Ер нь ингээд манай энэ хавдар дээр ч тэр эрүүл мэндийн салбар ч тэр ингээд хүний өвчнөөр эрүүл мэндээр төрөвчөө түнтийлгэсэн, авилга дурсан ийм асуудал асар их байгаад шүү дээ. Энэ асуудлыг ингээ хэдүүлээ шийдэхгүй юм. Одоо хамгийн сүүлийн жишээ манай дээр гомдол ирлээ. Нэгдүгээр эмнэлэг. Тухайн одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэнд антибиотик буюу тэр нэг үнэтэй тариаг нь хийж байгаа гээд эмчилгээг нь аваад мөнгөний зардлыг аваад хийгээд байсан гэж. А гэтэл нас барсан. Нас барсныхан дараа шүүх шинжилгээнд өгөөд үзэхэд ямар нэгэн антибиотик гарч ирээгүй л гэдэг гомдлыг тавиал бид нарт ярилцлага мэдээлэл өгөөл явж байна. Энэ шиг маш олон зүйл байна шүү дээ. Ер нь энэ бид энэ хяналтын тогтолцоог маш сайн болгох ёстой юм аа. Өнөөдөр бид зөвхөн эрүүл мэндийн даатгалын сангаас жилдээ авж байгаа тусламж үйлчилгээ, эмчлүүлж байгаа нөгөө давхарцсан тоогоор шүү. Ярихад л одоо 5 сая гараал явчихсан байна л да. Энэ чинь дөнгөж 21 онд энэ тэр байх чинь ердөө сая 100 200 л байсан. Тусламж үйлчилгээ тэлээд байна. Бид даатгалын санг мөнгийг нэмээд байгаа шүү дээ. Хасаагүй шүү дээ. Жишээлбэл би одоо түрүү Мөнхсайханы худлаа хийсэн гэдэг дээр миний саяны ирээр би 360 тэрбум төгрөг нэмж суулгасан гэдэг байгаа шүү дээ. Даатгал дээр нэмж суулгасан гэсэн. Үгүй. Гэхдээ тэр нь бүр хүрэхгүй байна гэдэг байгаа шүү дээ. Тэгээгүй. Энэ бол нийт татвар төлөгчдийн сайн дурын даатгуулагчийн төлбөр 90 мянга байсан 180 мянга болсон. Дээр нь цалингийн доод хэмжээ нэмэгдсэн. Дээр нь төрийн албан хаагч болон ажил хийж байгаа улсуудын цалин 20-40% нэмэгдсэн. Энэ болгонтой холбоотой энэ санхүүгийн нэмэгдэл татвар төлөгч бидний мөнгө нэмэгдэж байгаа байхгүй юу? Өнөөдөр цалин 1 сая төгрөгөөс 2 сая төгрөг болоход би цалингийнхаа 2% төлж байгаа шүү дээ. Эрүүл мэндийн даатгал. Тэ? Тэр мөнгө чинь шууд 400 мянга болж байгаа шүү дээ. 200 мянга чинь 400 мянга л болж байгаа шүү дээ. Өсөлт нь тэнд байна гэдэг зүйлийг та хэлэх гээд байна тийм ээ. За хоёул энэ төсөвтэй холбоотой зүйлийг би таныг орж ирсэн дээр асууна. Энийг хамгийн гол зүйлээ асуугаад л да. Одоо хамгийн сүүлийн нэг жишээ байна. Эрүүл мэндийн салбар дээрээс ингээд эрүүл мэндийн даатгалын одоо мөнгөтэй л газар юм да. Эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрынх нь дарга нь ингээд баривчлагдаад авилгатай тэмцэх газар тушаа саатуулчих. Тэ тэгээ 2 3 хоножоос гарч ирээд одоо хэрэг нь шүүх дээр явж байгаа юм да. Тэгээ араас нь дахиад эрүүл мэндийн даатгалын даргаар нь авилгын хэрэгт шалгагдаж байгаа, албан тушаалын хэрэгт шалгагдаж байгаа хүнийг аваачаад томилж шít. Ийм зүйл байж болох юм уу? Энхболд гэдэг хүнийг. Үгүй би энийг чинь шүүмжлээд байгаа шүү дээ. Энийг би шүүмжлээд байгаа шүү дээ. Тэгэхээр нэг хувь хүмүүсийн яриа болгоод байх юм үгүй шүү дээ. Энэ томилгоо чинь өөрөө одоо би бүр тэр яриаг сонсоод бүр инээд төрсөн. Өөрөө хүртэл их түцэд инээгээд хэлнэ шүү дээ. Мөнхсайханы хариултыг ганцаараа мэдээгүй юм билээ шүү дээ. Монгол улс дээр энэ асуудал яригдаад байж байхад ганцаараа мэдээгүй гэж хэлнэ шүү дээ. Ганцаараа гоё эрэл хийгээд гоё утастай л юм билээ шүү дээ. Тэгээд утсан дээр мэдээлэл ирдэг юм уу? Сошиал харддаг юм уу? Ганцаараа л үзээгүй гэсэн юм шүү дээ. Тэгэж хэлсэн юм шүү дээ гэсэн. Тий. Үгүй тэр асуудал нь хөндөгдөөд би бүр одоо түүхийг ч мэднэ. Яагаад гэхээр эрүүл мэндийн энэ цахим шилжилтийг хийх гэж би инновац цахим бодлогын байнгын хорооны гишүүн байхдаа тэр цахим шилжилтийг хийхээр Дэлхийн банкнаас 19 сая доллар шүү. 19 сая доллар өгөөд тэгээ сүүлдээ за та нар хийж чадахгүй байна гэхэд нь одоо яг хийнэ бид чадах байхаа ингээд яая гээд тэрийг хийгээд тэгээд Энхболд сайд байсан. Тэгээд бүтэн 2 жил ноцолдож ганцхан аппликейшны төлөө ажилласаар байгаад бүтэлгүйтээд Дэлхийн банкнаас авч ид ирээд өө монголчууд хийж чадахгүй байна гэж мөнгөө хурааж аваад дээрээс нь бид нар сая доллар өрөөнд орсон шүү дээ. Үгүй энэ чинь аппликейшнуудыг ажиллах зориултад дэд бүтэц хийх ёстой болохоос нэг аппликейшнийг хөгжүүлэх тийм төсөл биш шүү дээ. Яагаад ийм юм ойлгож болдгүй? Энийний үр уршигаар өнөөдөр цахим шилжилтээ бид хийж чадаагүй. Энийний үр уршигаар өнөөдөр даатгалын байгууллага хоёр хүмүүсийн хооронд уулзуулаад байна шүү. Нэг ёсондоо би даатгалынхаа гүйцэтгэлийн мөнгө авах гэж тэр даргатай очиж уулзаад байна шүү дээ. Уг нь цахим бол уулзахгүй байвал энэ чинь тэгээд цахим худлаа ярихгүй шүү дээ. Цахим танил тал гэж байхгүй шүү дээ. Очиж авилгал өгөх шаардлага байхгүй шүү дээ. Яагаад ийм тогтолцоог байлгаад байгаа? Бүр ингээд нэг ялзарсан. Яагаад энэ томилгоо явж байхад нь тухайн үед нь та энийг болохгүй гэдэг зүйлийг хурцаар хөндөж яриагүй нэг. Хоёр, та ингээд эмийн мафийн төлөөлөл гээд Мөнхсайхан сайдыг хэлчихлээ шүү дээ. Сая та хэлсэн шүү дээ. Бүлэглэл. Бүлэглэлийн. За, маф бүлэглэл хоёр ялгаагүй тий. Энэ ялгаагүй ер нь бол. Манайх ч нэг юм бүлэглэл юм уу нэг маф гэдэг нэг аймаар нэр өгчдөг. Тэгээ томилогдож байгаа үед нь мэдээгүй байсан юм уу? Оо яалаа гэж би томилгоо хийсэн шүү дээ. Би бүр чуулган дээр хүртэл хэлсэн шүү дээ. Эгдүүцэж гин гэж. Энэ томилгоогоо сонс гээд их хурлын даргад бүр анхааруулж хэлсэн шүү дээ. Хар даа эрүүл мэндийн салбарт бүр нөгөө Мөнхсайханы хэлснээр доголдуулсан хүн очиод засаг гэж дээ. Тэг ерөнхий сайдын томилгоон дээр тэг таны хэлж байсан санаанд орчлоо. Тий. Тэгэхээр би хэлсэн шүү. Дугуй байгаагүй шүү. Лавга. Би бүр чуулган дээр авдрын нөгөө авдрын цоожийг мануулахаар нөгөө болохгүй болгосон хүний авчиж тавьчлаа штэ та нар. Би энд эгдүүцэж чинь гэж би хэлсэн шүү дээ. Миний тэр үг одоо чуулган дээр хүртэл хэлсэн үг байж байгаа. Хоёрт би түрүү хэллээ шүү дээ. Энэ салбарыг хөгжүүлэх гэж би гараа дүр зүтгэж яваа хүн байхгүй юу? Зүгээр хажуус нь хараад явж байгаа хүн биш ээ. Надад асар их ашиг сонирхол байгаа. Энэ салбарыг хөл дээр нь босгочих юмсан. Энэ салбарт ажиллаж байгаа сайн эмч нар, сайн сувилагч нар тэдгээрийн эрх ашигыг хамгаалах нь чухал шүү дээ. Өнөөдөр шийдвэр гаргах түвшинд алдаа гаргачаад тэр алдааны уршигаар эмчлүүлж байгаа үйлчлүүлэгч эмч хоёрыг хооронд нь маргалдуулаад байна шүү дээ. Хүний гараар могой бариулаад байна шүү дээ. Одоо ингээд эмнэлгүүдээр яваад үз. Очер дараалал дийлэхгүй, эмнэлгүүд нь төлбөр төлөхгүй бол авч чадахгүй, хэвтүүлэхгүй гээд ингээд байж шүү дээ. Үгүй тэгсэн чи асуусан чинь би эмнэлгээр явж үзээгүй гэж дээ. Үгүй сайд нь эмнэлгүүдээр явал да. Гоё сайхан эрэл хийгээл идэм юм байна. Хэвлэл мэдээлэлгүй зүгээр өөр эмнэлгүүдээр явал да. Би 7 хоног болгон хавдрын судлалын төв дээр очиж байгаа. Би залуучуудаа очиж хагалгаа зааж өгч байгаа. Тэр зовлонгуудыг мэдэж байна. Ингээд ажиллал да. 7 хоног болгон та хавдар дээр очиж гин гэж байна. Ер нь ингээд нөхцөл байдлыг харж байна. Ер нь ингээд саяын 5 жилд ер нь юу өөрчлөгдөж, юу хөгжиж дэвшсэн байна? Нөгөө оочер, эмнэлгийн тусламж бидний хувьд бол хэцүү хэвээрэл байгаа мэт л санагдаж ш. Миний эргэн тойрны хүмүүсийн өгж байгаа том өөрчлөлт орсон шүү. Маш том тогтолцооны өөрчлөлт орсон. Юу гэхлээр бид төлөвлөгөөт эдийн засгаасаа гүйцэтгэлийн санхүүжилтөд орсон. Энэ ажлыг би бас өөр ахалсны хувьд бас хэлээд мэдээд байгаа. Эрүүл мэндийн салбарын наадах чинь бас 20 онд бид одоо 8 дахь удаагийн парламентын сонгуулиар сонгогдоод би Баянзүрх дүүрэгтээ хоёр удаа хамгийн их санал авч гарлаа. Энэ болгондоо би бүх Монголоо эмчилж байна эдгэндэ гэдэг том уриатай явснаас надад одоо өөр ашиг сонирхол алга. Тэр хугацаанд бид нар төлөвлөгөөт эдийн засаг буюу орон санхүүжүүлдэг тогтолцооноосоо гүйцэтгэл буюу чанар руу өрсөлдөх ийм тогтолцооны том реформ хийсэн. Энэ буруу биш шүү. Хууль, даатгалын хуулинд өөрчлөлт оруулсан, эрүүл мэндийн хуулинд өөрчлөлт оруулсан. Эмийн агентлаг байгуулж өгч, эмийн чанар дээр онцгой анхаараарай, эмийн лавлагаа лабораторитой болоорой гээд хууль эрх зүйн орчин хийгээд өгсөн. Тэгсэн одоо эмийн лавлагаа лабораторийг харж та. Би тэр хяналт хийж явах үедээ хөлдүү шингэн оруулсан шинжээчийн тухай яриад байж байтал өнөөдөр засгийн газарт юу вэ гэж хяналт шалгалтын газар эмнэлгийн эрүүл мэндийн асуудал хариуцсан Монгол улсын ерөнхий байцаагч болцсон Баасанцай гэдэг эмэгтэй сууж шít. Хөлдөөсөн шингэн оруулж ирсэн гэдэг байгаа шүү дээ. Хэв нэг яриад зогсож ирсэн шүү дээ. Би бүр нэвтрүүлгээд харуулсан. Тэр нутаг баримтыг эл гаргасан. Пантоген гээд хөлдүү баахан шингэнийг зөвшөөрөөд оруулсан. Энийн араас хөөцөлдөөд явсан сая Д витамин нярай хүүхдэд зориулсан Д витамин хөлдөө оруулаад ирсэн байж байна. Энэ баримтуудыг байлынхантай ч уулзлаа. Эмийн лавлагаа лабораторийнхантай ч уулзлаа. Тэр Д витамин орж ирээд худалдаанд гарсан юм уу? Гайлаас гараад явсан байна шүү дээ. Хэрэг эмийн хуулин дээр байна шүү дээ. Одоо эмийн хуулин дээр бид нар бүр оруулаад ирсэн байгаа шүү дээ. Хэрвээ гаднах үзэгдэх байдлаараа сав боглоо нэвтэрсэн, хаагарсан, хөлдсөн байх юм бол юун шинжилгээ хийх манатай бай. Бүр зүгээр шууд буцаах хэрэгтэй байхгүй юу? Тэгсэн чинь оруулж ирээд одоо эмийн лавлагаа лаборатори шинжилээ суугаад хариу нь одоо гараагүй байна гээд эм эмнэлгийн эрсдэлийн хяналт шалгалт газрын дарга над бичиг явуулж шүү дээ. Хэрэг хэмжээний шинжлэх хэрэггүй шүү дээ. Шууд буцаах хэрэгтэй. Биш юу хил дээрээс устгах хэрэгтэй биш үү? Хөлдөнө гэдэг чинь химийн найрлага нь өөрчлөгдөнө гэсэн үг үстэй одоо хамгийн наад захын ойлголтоор бол. Үгүй ерөөсөө эсвэл наранд шарагдсан байвал яах юм. Тэр чинь ганцхан биш. Дагалдаа 4 5 төрлийн эм цуг яваа шүү дээ. Хөлдсөн байж шүү дээ. Бүр тэр байцаагч нь ингээд хөлдүүг нэг үзүүлж шүү дээ. Тэгээ яагаад засрахгүй байгаа? Энэ хэний сонирхол байгаа даа. Үгүй яагаад тэр эм шинжилдэг лаборатори дээр сайд нь очиод нэг шалгаад үзээд сайжруулж болохгүй байгаа. Яг хажууд нь хүнсний лавлагаа лаборатори байж байгаа. Хамгийн сайн. шинжилдэг аппарат авцсан тавьчихсан, тэр нь ажиллаж шít. Манай салбар гэхлээр л одоо яац юм. 24 оны 10 сарын 1-нд аваад өгсөн аппарат нь одоо хүртэл ажиллахгүй байж шít. Тендерийг нөгөө л тендер штэ. Үгүй, ингээ хоёр юм зэрэг зогс байж штэ. Тэгээ харьцуулаад хар даа. Хүнс байж штэ. Зүгээр л хайрагдсан, түлэгдсэн байхад л контейнерыг онгойлгоод устгал хийгээд буцаагаад гаргаж байгаа штэ. Хүнс. Хүнсний хугацаанд 3-1-ээс л дотогшоо орсон байвал дуусах хугацаанд хилээр оруулахгүй штэ. Тэгэхэд бид ийм яаж бүр тулгаж хямдралтай юм нь олж аваад тэгээд одоо монголчууд бид хогийн сав юм уу? Энэ чинь үндэсний аюулгүй байдал биш үү? Тэгээ энийг яриад би уурлаа шүмжлээд байгаа шүү дээ. Энэ ажлыг би өөрөө ахалж хийсэн учраас үр дүнгээ хүсээд байна шүү дээ. Энэ ажлыг би ахлаад эмийн хуулиараа тэр олон хулгайнуудыг болиулсан. Тэр биелэлтийг хүсээд байна шүү дээ. Тэгэхээр битгий хоёр хүний хувийн асуудал болгол доо. Тэгээ би бүр эм хүнсний лавлагаа лаборатори нэгтгэх гэсэн их хурлын тогтоол байгаа шүү дээ. За энийгээ яасан бэ гэхлээр энэ ч тэгээ зөв ч юм уу дөө буруу ч юм уу гээд яриа сууж байдаг сайд мэд юм уу? Бүхэл бүтэн их хурлын чуулганаар гарсан энэ чинь хууль шүү дээ. Одоо тэгээ таны хэлж байгаа өнгөрсөн олон асуудлууд дээр саяын энэ томилгоонуудтай холбоотой асуудлууд дээр за та бүр сая ингээд эмийн тэр нэг МАП бүлэглэлийн одоо гар хүл болоод төрд ороод ирлээ гэдэг зүйлийг хэлж. Улс төрийн хувьд ингээд хариуцлага тооцох зүйлийг та өөрөө санаачлаад явж болдгоо. Хуулийн байгууллагууд чинь ингээд ажил нь удаашрал тэгэл энэ төрд байгаа хүмүүс, улс төрд байгаа эрх мэдэлтэй хүмүүс дээр яаж явдгийг та мэдж байгаа шүү дээ. Лавдорж одоо миний чадах эрх хэмжээ биш үү? Улсын ерөнхий прокурорт өглөө. Авилгатай тэмцэх газар өглөө. Хоёр ч удаа өглөө. Би яг эмийн төр ороо ажиллуулаад дуусгаад тайлангаа хоёр газар хоёуланд өгсөн шүү дээ. Хоёуланд өгсөн. Сая дахиад өглөө. Бүлгийн хурал дээр хэлж байна, ярьж байна. Ерөнхий сайд ороод хэлж байна. Энэ томилгоо чи болохгүй. Хэлсэн. Түүнээс би одоо энд ганцаараа яриад зогсоод байгаа юм биш шүү дээ. Ерөнхий сайд тэгээ ямар хариу өгөх юм? Үгүй одоо уг нь хэрэггүй байхдаа л гэж би уг нь хэлсэн юм да. Тэгээ оруулаад ирсэн л гэж хэлээ. А тэр эмийн асуудлыг үү? Биш ээ, нөгөө Энхболдын томилгоог ярьж байгаа. Энхболдын томилгоог уу? Одоо ингээд эрүүл мэндийн салбар чинь төвөгтэй байна гэж хэлж штэ. Сайд болох амбиц байна уу? Үгүй, нэг инээдтэй юм байна. За. Их хурлын гишүүн хянан шалгах үйл ажиллагаагаа явуулаад шаардаа шахахлаар энэ өөрөө ингэж байгаад сайд болох гээд байх юм гэх юм. А тэгж байгаа сайд болчтой шүү. Танай би одоо харин хэлчихье. Ер нь тэгдэж шүү. Лавдэрч би хэлчихье. Оюун-Эрдэнэ ерөнхий сайдын энэ кабинетэд би Мөнхсайханыг унагааж сайд болохгүй. Одоо нэвтрүүлгээр чи бүр хэлчихье. Тийм зорилго би агуулаагүй. Энд биш үү 3.5 сая иргэдээ өмгөөлөх гэж би энд дуугарч байгаа шүү. Би их хурлын гишүүний хувьд, мандатын хувьд, мандаттай сонгогдсон хүний хувьд би ард түмнээ өмгөөлөх үүрэгтэй байхгүй. Тэгэж салбараа бас өмгөөлөх үүрэгтэй. Тийм юуг одоо би бүр ингэж хэлчихье. За. А өөр ерөнхий сайдын кабинетэд бол боломжтой гэж харж байна уу? Ийм туйлын зорилго тавиагүй гэж хэлж байгаа биз? Мөнхсайханыг унагааж оронд нь суудлыг авах гэж юм хийж байгаа биш шүү. За хоёулаа төсөвтэй холбоотой нэвтрүүлгийн цаг маань ер нь дуусч байна. Төсөвтэй холбоотой нэг хэдэн зүйл асуух юм байна. Сая та хэллээ шүү дээ ингээд чанарын шаардлага нь хангагдсан иргэдэд хэрэгтэй байгаа тэр эм эмнэлгийн үйлчилгээг иргэдэд ялгаваргүйгээр үзүүлье гэдэг санааг та хэлээд шүү дээ тий. Энийг яг яаж хэрэгжүүлэх юм? Миний асуултанд та түрүүн хариулахгүйгээр өөр зүйлд хариулаа явчлаа л доо. Яаж? Одоо энэ хоёулаа жишээ авъя. Энэ ус 10,000. Миний карманд 2,000. Одоо би энийг яаж авах юм? Яаж өгөх юм? Ийм байхгүй юу? Жишээлбэл яг сайн ус бол заавал олон сонголт хэрэггүй шүү дээ. Заавал олон сонголт хэрэггүй. Тэрийг даагаад л энэ чанартай шүү гэж хэлэхэд эрүүл мэндийн тусламж, эмнэлгийн тусламж авч байгаа хүн эмч хоёрын мэдлэгийн ялгаа асар их зөрүүтэй. Тэр эмч энэ ус нэгэнт л чанартай бол заавал гурав дахь luxury гэж хэлж байгаа шүү дээ. Тэ хэрэглээ fashionable буюу тийм гоё хувцас өмсдөгтэй адилхан биш шүү. Өөр. Нэгэнт л сайн чанартай зүйл бол энийг заавал өөр юмар орлуулах хэрэггүй шүү дээ. Энэ чинь гүйцэтгэж сайн хийн шүү дээ. Харин энийг яаж авах вэ? Энийг яаж авах вэ? Магадгүй сонгогдоод энэ болно гээд нэг эмч ч юм уу эсвэл эмнэлгийн байгууллага ч юм уу судалгааны байгууллага гаргаад манайх хэрэглэхээр болчлоо. Энэ нь ингээд 10,000. Надад 2,000 байгаа байхгүй юу? Би энийгээр яаж авах вэ? Энэ төр яаж оролцох юм? Та түрүү нэг ийм санаа илэрхийлж хэрнэ гайхал асуугаад байна л да. Жишээлбэл бид С вирусын эсрэг эмчилгээг Монгол улс даяар хийсэн шүү дээ. Өнөөдөр элэг бүтэн Монгол хөтөлбөр хэрэгжсэнээрээ бид 2016-аас 20 оны парламентын хамгийн зөв шийдвэр байсан. Энийг бас хийхэд би бас өөр оролцож ирсэн. Тэр үед Хармони гэдэг эм одоо Америкийн нэгдсэн улсын үйлдвэрлэдэг Gilead компани эм 90 мянган доллар байлаа шүү дээ. 3 сарын эмчилгээ, курс эмчилгээ. Тэгэхэд Монгол улс 99% хөнгөлөлт аваад тэр эм нь Монголын зах зээл дээр 760 орчим мянган төгрөг болж байсан санагдаж байна би. А яг энэтэй адилхан Америкт патентээр нь тэр С вирусын эмийг үйлдвэрлэдэг энэтхэг үйлдвэр Ледвир гэдэг эмийг бас ингээд оруулаад ирсэн. За энэ дээр эрдэмтэд судлаачид ажилласан. За үр дүн яг адилхан юм уу? Тий, яг патентээр нь үйлдвэрлэсэн учраас энэ ялгаа байхгүй. За тэгвэл Ледвирийн үнийг тогтооч. Тэгвэл Ледвир нь 450 ч билүү би сайн санахгүй шин 460 орчим мянга ч билүү. За тэгвэл эрүүл мэндийн даатгалаас 460 мянгаыг би даач. А яг Америкийн оригинал бүтээгдэхүүнийг авъя гэж бодож байгаа бол 300 мянган зөрөөгөө төлөөд аваа. Тэгэл ийм харьцуулалт хийгээд эрдэмтэд судлаач хийгээд тэгээд тэр нь зөв байсан. Ямар ч гаж нөлөө байхгүй адилхан. С вирусыг бүрэн устгаж чадсан нь адилхан. А зүгээр хүн би оригинал бүтээгдэхүүн авъя гээд зөрөө 300 мянгаар төлөөл байсан. Тэгэхээр энэ харьцуулалт нь өөрөө шинжлэх ухааны үндэслэлтэй нотолгоонд тулгуурласан л байх хэрэгтэй байхгүй юу? Тэгээд нөгөө бүтээгдэхүүн генерик гэж нэрлэдэг байгаа. Нөгөө патентаар нь үйлдвэрлэж байгаа учраас генерик болчихдог байхгүй юу? Генерик эм болгон муу биш шүү дээ. Эм болгон муу биш байхгүй юу. Тэгэхээр тэрийн харьцуулалт үйлдвэрийн өөрийнх нь чадамж, нөхцөл байдал, тээвэрлэлтийн горим оруулж ирж байгаа байдал энэ тэр бүгдийг дүгнэнэ шүү дээ. Энэ ажлыг хийгээл манай эмийн агентлаг гэж байгуулсан зорилго нь тэр байхгүй юу. За энэ байхад бол бид найдвартай эмчилгээ юм байна. Ялгаагүй. А зүгээр хүн яах вэ? Гоё хувцас өмсмөр санагдаад эсвэл илүү гоё харагдах гээд зөрөөтэй юуг нь авъя гэвэл жоохон зөрөө мөнгө төлнө л биз. А бид ямар ч зэн энийг авах мөнгийг бодиттой тавьж чадна шүү гэсэн зорилго тавьсан байхгүй юу. Ийм жишээ байна. Я миний бодлоор танай эрүүл мэндийн салбар ер нь нөгөө нэг бодлогын хувьд тогтолцооны хувьд ингээд зарим зүйл өөрчлөлмөр санагдаад байгаа байхгүй юу. За нэгдүгüрт ингээд өнгөрсөн хугацааны танай төсвийн хөрөнгө оруулалтууд чинь харахаар эмнэлэг барина. Тэгэл цалингийн зардал гээл явж байна. За мэдээж хүн хүч хэрэгтэй байх. За дээрэс нь ингээд эмнэлгийн үйлчилгээ гэдэг ч юм уу, эм гэдэг ч юм уу энэ тал руугаа яваад байна тий. Хүмүүсийг эрүүл мэндээ хамгаалах чиглэл рүү бодлогоо одоо тэр нөгөө эрт илрүүлэх гэдэг шиг ч юм уу тий. Яаж элгээ өвдөхгүй байх вэ? Яаж одоодоо өвдөхгүй байх вэ байлгах гэдэг рүү нь яваад а сонголтыг нь өгөөд ирэхээр чи эрүүл мэндээ хүн өөрөө л хамгаална үстэй. Би ингээд өөрөө өөрийгөө мэдэхгүйгээр ингээд архи уугаал тамхи татаал халуун одоо хоол идээл болохгүй зүйл идээл хэрэглээл ингээл яваад байвал миний эрүүл мэнд л муудна штэ. Тэгээ тэрнийхээ хариуд хүн өөрөө өөрийнхөө эрүүл мэндэд ямар зардал гаргах ёстойгоо сонголтоо хийгээл авах эрх нь үлдэх ёстой юм биш үү гэдэг зүгээр бодол байна сэтгүүлчийн хувьд. Тий зөв. Ер нь бол нэг тийм хариуцлагатай байх дор хаяж л одоо ээж аав нь хүүхдийнхаа шүдийг зөв угаалгаа сургацах багаас нь одоо калорийлог чихэр сагар ихтэй зүйл бага хэрэглэх гээд илүүдэлжин архи тамхи гурвыг байхгүй болгоход л хавдрын өвчлөлийн 30%-ийг болгоно гэж байгаа шүү дээ. Тэгээ энэ зөв. Тэр ч утгаараа бид өнгөрсөн парламентад бас нийгмийн эрүүл мэндийн тусламжийн тухай хууль баталсан шүү дээ. Бид асар их хууль эрх зүйн том шинэчлэл хийж өгсөн. Нэг ёсондоо нийгмийг эрүүл мэндийн боловсролтой болгох бид хуультай болсон. Дөнгөж өнгөрсөн жил. Өнгөрсөн жил тийм. Дөнгөж гэхгүй бас чамлахгүй. Энэ чинь бас их цаг хугацаа ордог шүү дээ. Тий энэ хууль гаргана гэдэг чинь тийм амархан нэг өдөр босоол орон дотор хийждэг зүйл биш л дээ. Гэтэ ер нь олон улсын туршлага байгаа шүү дээ. Ер нь нөхцөл байдал ямар байгаа та бүхэн бас Монгол энийг ингээд яаж эмчлэх ёстой вэ гэдгээ ингээд заагаад ингэсэн юм. Тэгээд яг өөрийн чинь асуусан асуулттай холбоотой бид нөгөө юуны co-payment гэж нэрлэдэг байгаа. Иргэн өөрийнхөө талаас бас төлөх тэр хариуцлагын төлбөр гэсэн асуудал яригдаад байгаа байхгүй юу. Тэгээд би ч бас яг нөгөө хавдар судлалын төвд элэг шилжүүлэн суулгах хагалгааг эхлүүлсэн өөрөө өртөг зардал ихтэй асар их үнэтэй эмчилгээ шүү дээ. Хуучин бид нэг иргэн хамтын төлбөртэй байх үедээ бараг 20-30 сая төгрөг төлдөг байсан байхгүй юу. А бүр тэрний өмнө чинь бүр Монголд эмчилдэггүй байсан учраас хашаа байшингаа зараад гадагшаа явж ирсэн шүү дээ. За тэгж Монголд эмчилдэг болгоод хамтын төлбөр нь 20 30 сая байхлаар хөөрхий хашаа байшингаа бас зараал байгаа байхгүй юу. Амьд явахын тулд ямар хэцүү үе санаж байна. Бид нар шиг яг фронт дээр ажилладаг улсуудад тэр өвчин зовлон тусаад мөнгө нь байхгүй улсуудыг эмчлэх мөнгөгүй байна гэдэг бол ёстой гутамшиг шүү дээ. А тэгээд их үнэтэй эмчилгээний зардлаас ердөө нэг бага төлбөр төлүүлье гээд өнөөдөр 4 сая төгрөг төлөөд 130 сая төгрөгийн эмчилгээ авч штэ тэ. А бага төлбөртэй эмчилгээ авах юм бол нэг 10% нь гэхлээр 100 мянган төгрөгийн 10 мянгаыг төлчихвөл хамтын төлбөр яагаад ямар ч гэсэн ингээд оролцож байгаа ийм тал бол байгаа. Энэ бол ингээд үргэлжлээд энэ санаа явж байгаа. Хоёрт өөр аягүй чухал сэдэв хөндлөө. Ер нь танай салбар гэж штэ. Манай Монголын эрүүл мэнд гэж яриарай. Танаа манай гэх юм байхгүй. За сэтгүүлч бол манай салбар болчихж байгаа. Тэгэхээр Та бол том төлөөллийн нэг нь байхгүй. Бид нар энэ эрүүл мэндийн санхүүжилтийн тогтолцоог өөрчлөхдөө бид байшин барилга барих биш, гүйцэтгэсэн санхүүжилтээрээ тухайн эмнэлэг нь өөрөө орлого олдог, шинэ технологи нэвтрүүлдэг, ажилчдад өндөр цалин өгч чаддаг, чанараараа өрсөлдөг ийм шударга тогтолцоог хийх гэж энийг оруулж ирсэн. Энийг чинь бид зохиогоогүй шүү дээ. Бас дэлхийг дуурайж байгаа шүү дээ. Тэгээ хамгийн сайн дуурайж дагасан юм бүгд Солонгос улс шүү дээ. Тэр тогтолцоог бид дуурайж авах гэж оролдож байгаа. Энэ дээр нэг дутаад байгаа зүйл бол бас Бүхсайхан сайд бас зөв л хэлээд байгаа. Нийт дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ бид нэг 3% дээшээ гарчъя гэж яриад байгаа шүү дээ, тий. Тэгээд энээс дээшээ гараад ирэх юм бол энэ санхүүжилт чинь бас нэмэгдээд бас чамлахаар энэ чинь анх намайг гишүүн байхад ердөө 450 тэрбум төгрөгийн сан байсан шүү дээ. Өнөөдөр 2.5 их 80 шүү дээ. Тий. Энийг нэг 6 руул аваад очичвол ерөнхийдөө тусламж үйлчилгээ хүрэх юм. Нэлээ сайн болоод тэгээд дээрэс нь яг гэхлээр нөгөө өртөг зардлаа бид зөв тооцдог болох хэрэгтэй. Тэнцэн чинь байшин барилга, урсгал зардал, хүний хүч хөдөлмөр, тоног төхөөрөмжийн элэгдэл хорогдол гээл те. Аюу олон зүйл орж байгаа шүү дээ бүтэц дотор. Тэрийгээ зөв тооцдог болоод эхэлчихвэл улсын хувийн эмнэлэг ялгаа байхгүй. Хэн ч хөрөнгө оруулсан би ийм хэмжээний санхүүжилт хүн эмчлээд санхүүжилт аваад энэ байшин мань өөрөө гоё яваад ингээд явчих юм а гэдэг ийм итгэл үнэмшил төрүүлсэн ийм тогтолцоо бидэнд одоо хүлээгдээд байгаа байхгүй. Гэхдээ энэ лүү орчихсон шүү. Аажмаар орж байна. За тэр юун дээр яг саяын таны төсөвтэй холбоотой нэг зүйл дээр иргэд маш их гомдол мэдүүлдэг. Тэр нь яаж юм гэхээр нэг сар хүлээхээр байна. Эрүүл мэндийн даатгалаа ашиглахаар хүлээлгэнд орчоод байна. Энэ хооронд өвдөөд байна, зовоод байна. А гэтэл мөнгө нь бол байхгүй болчоод ингээд байгаа юм уу гэхээр мөнгө нь бол байгаа юм л. Анхнаасаа тавьсан мөнгө нь хүрэхээргүй жоохон тавьсан. Тэрнээс нь шалтгаалаад квот үүсэл квот тогтоогоол эмнэлгүүд дээр ийм асуудал үүсээд байгаа юм л шүү дээ. Одоо тэгээд 6 эмч мэргэжилтэй хүмүүс энэ их хурлын парламентын танхим дотор байна. Та бүхэн маань энэ иргэдийнхээ эрүүл мэндийн асуудалд ер нь анхаарад төсөв санхүүгийн зүйл дээр нь дахиад ер нь туушдынхан шиг 26 оны төсөв одоо яг яригдаад эхэлж шээ тийм ээ тайлбараараа. Энд ингээд төсвийг нэмээд яриад маргаан мэтгэлцээнээ шийдвэрлэхийн шийдвэрлээд хамтраад урагшаа явах зүйлүүгээ юу нь юу гэж харж байна та? Өө тэгэл байгаа чи байнга ярьж байгаа зүйл шүү дээ. Хөшигний ард байнга ярьж байгаа зүйл шүү дээ. Тэгэл байнгын хороодуудаар ярьж байна. Одоо миний юуг би бас зориуд ингэж та бүхэн асуугаад байдаг учраас зориуд бас одоо сошиал дээр пэйжээрээ байнга тавьдаг болсон. Ухраагаад харах юм бол ер нь эрүүл мэндийн салбарын санхүүжилтийг танихгүй гэдэг байдлаас нэлээд хатуу байр суурьтай чуулган дээр хүртэл үг хэлж ил байсан. А зүгээр өнгөрсөн хугацаанд Мөнхсайхан сайдын нэг хэлсэн айхтар үг байлээ л дээ. Бид 360 тэрбум төгрөгийн өртөө ковид цар тахлын үед баахан шууд худалдаа авалт тэгээд тэрийг одоо бид нөхөж байна гэж одоо чуулган дээр хүртэл хэлсэн гэж хэлж байна. Тэгж хэлсэн шүү дээ. Өөрийн чинь ярианд хүртэл хэлсэн тийм ээ. Тэгэхээр тэр бол их ноцтой мэдэгдэл байхгүй. Даатгуулагчийн эрхэд халдаж байгаа зүйл байхгүй. Төрөөс даах ёстой тусламж үйлчилгээ цар тахлын үед зарцуулсан мөнгөө одоо эмнэлгийн тусламж авах ёстой байсан даатгуулагчийн төлсөн мөнгөнөөс танаад тэрийг нөхөөд явж байна гэдэг чинь юу гэсэн үг юм бэ? Тэрнээс нь шалтгаалаад оочрод дугаар үүсээд хүн өвдөд шээ. Одоо нэг эмчилсэн байгууллагуудын 20-30% танаад байгаа шүү дээ. Гүйцэтгэл нь өгөхгүй. Элдвийн шалтаг хэлээд тэгээд тэр тансан мөнгөөрөө нөгөө баахан шууд худалдаа авалт хийсэн асуудлаа нөхөөд байгаа юм уу? Энэ чинь юу гэсэн үг юм? Би ямар сайндаа одоо бүр их хурлын гишүүд бидэнд бас нэг асуулт асуух эрх байдаг. Яг одоо тэр хэлсэн протоколын дагуу асуулт асуусан. Эндээ хариулаа. Юу гэсэн үг юм? Асуулгаа та хэзээ тавьсан? Өчигдөр би нөгөө албан юун дээр 21 хоногийн хугацаанд танд одоо эргээд мэдэгдэх нь шүү дээ. Тэр эмтэй холбоотой зүйлийг би сая та дахиад хүнд чинь дахиад асуух. Та нэг шагийн эм оруулж ирлээ гэж тэр нэг солонгос юмнууд дээр яриад байгаа ч гэсэн. Тэр шагийн үнээр шагийн эм гэдэг яг ямар баримт ямар зүйлээр ярьч вэ? Өө яг одоо нөгөө энэ баримтан дотор чинь нөгөө хэдэн төгрөгөөр орж ирж байгаа гэдэг юм үнийн жагсаалтууд нь байж байгаа шүү дээ. Тэ? Өөрөө тэгж хэлсэн байхгүй юу? 60-аас 80% нь хөнгөлсөн эм гэдэг байгаа шүү дээ. Айгүй хөнгөлсөн байгаа биз? Тэр 23 төрлийн эмийн үнийн ард нь гэж жагсаачихсан байгаа. Би тэгээд уг нь өөрөө камер дээр бүр зориуд оруулж болно шүү энэ. Та үзүүлч би камер одоо энэ олон дотроос би гаргана шүү дээ. Тэгээд тэр дотроос 20-оос 30%. За одоо би жишээлбэл одоо энэ UNICEF-ийн үнийн саналыг өөр чи үзүүлье. Энэ бол би нөгөө нэлээд олон төрлийн эм гэж хэлсэн шүү дээ, тэ. Энэ одоо захиа нь 24 оны 6 сарын 13-нд UNICEF-ээс хариу хийж байгаа. Нөгөө эмийн агентлаг чинь хэлцээр хийгээд үнэ бууруулах гээд 23 төрлийн эм биш шүү. 130 гаруй төрлийн эмэн дээр үнэ бууруулах гээд тэгээ эмийн үнэ нь болохоор харин 60-аас 70% хөнгөлөлттэй үнэ гээд ороод ирсэн ийм хариу захиа байж байгаа. За тэгсэн манай хүн нөгөө таван үйлдвэрээс үнийн хөнгөлөлт нь гээд харахаар. Жагсаалт байгаа. Одоо тэрийг бас үзүүлнэ. Он чи нэрээ дараа нь хасч болох учраас тийм ээ. Нэг хүний тий. За. Нөгөө сахарын дапаглифлозин гэж байгаа. Пиа Фарм гэдэг компаниас орж ирж байгаа. Ширхгийн үнэ нь 12 цент. Тий, 12 цент. За тэгээд энэ чинь 15 030 төгрөгийн үнэтэй юм байхгүй орж ирж байгаа байхгүй. Тэгээд зардал тээврийн зардлын орохлоор энэ чинь тэрийн даатгалын хөнгөлөлттэй эмийн хөнгөлөлтөөр 60-аас 70% хөнгөлөөд 6000 төгрөг гар хүндээ гарт орчих шин. Энийг битгий хольж яриарай. Тэ? Шагийн үнэ гэдэг. Би нөгөө 60 70% гэхлээр нэг би худлаа хэллээ гэж байхгүй. Тэрийг нь та шагийн үнэ гэж хэлж байгаа. Тий, 60 70%-аар хөнгөлсөн гэдгээ тухайн үйлдвэрлэгч 60 70% хөнгөлөлттэй эм өгөөгүй. Энд манайх даатгалаараа хөнгөлөөд бид нар чи одоо 170 тэрбум төгрөг тавьсан шүү дээ эмийн хөнгөлөлт. Энэ аягүй чухал програм байхгүй юу? Анх намайг их хурлын гишүүн болоод 20 онд орж ирж байхад энэ 39 тэрбум байсан шүү дээ. Хөнгөлөлтийн үнэ. Тэгээд энэ чинь нэмэгдсээр байгаад одоо өнөөдөр 171 тэрбум болчихоод байгаа юм. Ингэснээр бид нөгөө архаг өвчтэй тогтмол эм уудаг улсуудыг тэтгэврийнхээ мөнгө бүгдийг юулахгүй байх юм бодлого байхгүй. Даралтын тогтмол ууж байна. Сахарын эм тогтмол ууж байгаа. Тэ. Тэгээд энэ чанартай хямд эм ирнэ гэдэг чинь өөрөө сайн зүйл байхгүй. А тэгэхдээ бодиттой байл. Хууль журмынхын дагуу хий. Энэ чинь би дургуутсаад байгаа биш шүү дээ. Хууль журмынхын дагуу зөв хий л гэдэг яриад шүү дээ. Монголд хүн засагладаг биш, хууль засагладаг бай. Зөв явж ирсэн хөтөлбөрийг хуулиндаа ингэсэн байгаа шүү дээ. Олон улсын байгууллагаас эхлээд үнийн дүнгийн судалгаа хийгээд авчихаа. Тэрэн дотор нь байхгүй бол үйлдвэрлэгчтэй худалдан авалт хийгээд байгаа шүү дээ. Та авилгатай тэмцэх газар төгссөн юм уу? Прокурор ерөнхий газар гэхлээр тэн дээр нөгөө хамаарлахын дагуу авилгатай газар шилжиж шүү дээ, тийм. Яагаад ер нь прокурор төгссөн? Уг нь бол ингээ албан тушаалын хэрэг тэгээд хамгийн түрүүнд очоод тэр чинь хянагдаад прокуророор шалгагдаад тэгээд тэр чинь хэрэг болох болохгүй юу гэдэг. Яг нөгөө яг хамаарал бүхий газрын хуваарилж хяналтанд байлгах, дээрэс нь прокурор ерөнхий газар чинь бас хяналтаа тавих хэрэгтэй. Тэр утгаараа процессыг бүхэлд нь хянаасай гэдэг үүднээс прокурор ерөнхий газраас өгөөд тэр нь холбогдох байгууллагууд руу. А тэгээс өөр газар ч бас өгж болно шүү дээ. Тэ шүүхийн. Дээрэс нь сая бол одоо бас аудитын хяналт орсон шүү дээ. Тэрний тайлан бас хүлээж байна. Одоо өнөө маргаашгүй гарах уу? Гарна. За гарахаар та нээлттэй мэдээлээрэй. Нээлттэй мэдээлнэ. Энэ одоо нэвтрүүлгийн маань цаг дуусч байна. Бачулуун эмчийн асуудал бас ингээд сая өнгөрсөн 4 сарын хувьд олон нийтийн хувьд анхаарал татсан сэдвийн нэг байлаа тийм ээ. Иргэдэд туслахын тулд тусламж үйлчилгээ үзүүлэхийн тулд явж ирсэн эмч маань ингээд шоронд орчлоо, ял авчлаа гээд манай эмнэлгийн байгууллагын төлөөллүүд за та ч гэсэн энэ дээр ярьж байсан. Та ер нь сүүлд хэзээ уулзав, нөхцөл байдал ер нь ямар хүү байх шиг байна? Тэр дээд шүүхээр асуудал хэлэлцэхээс өмнө нэг уулзсан. Нэг Сүрээгийн эмээ ууж байгаа, халдварт өвчин судлалын үндэсний төв дээр байж байгаа. Сэтгэл санаа яаж л тавтай байх вэ? Дээрээс нь би нэг баярласан зүйл бол дээд шүүх асуудлыг авч хэлэлцэх хяналт хийх болсон явдал бол өөр их том дэвшил. Тэгээд энэ бол Бачулуун гэдэг хүн ганцаараа энэ асуудлын гол цөм нь биш шүү. Бачулуун гэдэг хүнийг би бас их баярлж байгаа зүйл би их дээр үеэс мэднэ. Цуг эмч хоёулаа бас мэс заслын нэг төрлийн дээрээс нь эрхтэн шилжин суулгах хагалгаа. За дээрээс нь бас одоо энэ эрхтэн шилжин суулгах албыг ахалж 80 гаруй хүнийг ахлаад өөрөө гарын үсэг зураагүй хэрнээ тэр 80 хүний өмнөөс хариуцлага хийж байгаа шүү дээ. Өөрөө тэр эрхтнийг аваад хагалгаа хийдэггүй хэрнээ эрүүл мэндийн салбарын эрхтэн шилжүүлэх тогтолцоог хөгжүүлэх гэж зүтгэж байгаа хүн шүү дээ. Тэгтэл эрүүл мэндийн сайд нь тэр ар гэрийнхэнд нь 5 хүн 10 жиг сонссон гэж хэлсэн биз дээ ар гэрэнд. Бид нарт та нар дугаа бай, асуудал битгий ингэж хүнд битгий шүүхийн шийдвэрт нөлөөл гэх мэтлэнгийн цэргээ хаядаг генерал байдаг юм уу? Яагаад тэгдэг? Үгүй ямар би гайхаад байгаа. Яагаад салбараа өмгөөлж болохгүй? Яагаад тэр хүн гэмт хэрэг хийгээгүйн төлөө хариуцлага хүлээх гээд байгаа? Тэгээ энэний өмнөөс яагаад тэр би өөр хуулинд нэмэлт өөрчлөлт оруулж өгсөн шүү дээ. Мэргэжлийн ёс зүйн хороо ажиллуулаа. Эртний шилжүүлэн суулгахтай холбоотой. Тэр хороо ажиллаад эхэлсэн байсансан бол энэ нь гэмт хэргийн шинжтэй юу үгүй юу гэдгээ хэлээд дүгнэлт гаргана шүү дээ. Дүгнэлт гаргаад өгч шүү дээ. Гэхдээ тэгээ одоо тэр дүгнэлтээ гаргаад өгч гэсэн чинь одоо тэрний хэрэг байдаг юм уу гэж сууж. Хэв нэг сууж байгаа юм. Ямар хүйтэн, ямар хүн чанаргүй юм бэ? Ямар цэвдэг сэтгэл вэ? Энэ вэ шүү дээ. Мэс засал хийдэг бидний зоригийг хоож байгаа байхгүй. Энэ асуудал ингээ эрүүгээр ингээ шийдэгдээ явах юм бол би хүнд хагалгаа хийхээс айш шүү дээ. Хүнд хүнд хагалгаа хийдэн шүү дээ. Хүнийг аврах эрсдэлтэй шүү дээ. 100% эмчилждэг би бурхан биш шүү дээ. Алдаа гаргавал би ингээд адилхан ял үүрээд явах юм уу? Эрүүгийн гэмт хэрэгтэн болоод явах юм уу? Энэ эмчилгээ гэдэг чинь өөрөө биш үү? Асар бас эр зориг шаарддаг шүү. Хүн түнд хүмүүс ирнэ. Зүгээр хүн ирэхгүй шүү дээ. Тэгээ тэрийг яах юм? Эмчлэхээс би айх юм уу? Одоо би ял авчна гээд айгаад зогсож явах уу? Энэ бол салбарыг тэр чигт нь айдас төрөж байгаа зүйл байхгүй юу? Энэ болохгүй. Тэр ч утгаараа би өмгөөлөгч болон хэлэгч болно. Монголын эмч нар бид Батчулуун эмчийгээ гаргана гэж би хэлсэн. Одоо тэр үгэндээ ч байгаа. За, баярлалаа. Та бид хоёрын ярилцах цаг маань өндөрлөсөн байна. Бас бага зэрэг хэтэрсэн байх шиг байна. Тэгээд эрүүл мэндийн салбартай холбоотой, за дээрэс нь энд болж бүтэхгүй байгаа асуудлыг шийдвэрлээд зөвөр асуудлыг нь чааш нь үргэлжлүүлэхийн төлөө ингээд ярилцлагад маань хүрэлцэн ирээд тодорхой мэдээллүүдийг өгсөн танд баярлалаа. Ер нь ингээд энд бол хоёр хүний хоорондын хэрүүл бол биш байгаасай нэг эрх ашигын зөрчил бас биш байгаасай за энэ салбараас шалтгаалж байгаа, энэ салбарыг харж байгаа энэ олон мянган иргэдэд энэ эрүүл мэндийн тусламж үйлчилгээ хууль дүрмийн дагуу дээрээс нь 100% хүртээмжтэй илүү сайн сайхан хүрээсэй л гэсэн үүднээс бол би бол хувьдаа энэ нэвтрүүлгийг хийгээд байгаа. Түүнээс биш ямар нэгэн байдлаар Мөнхсайхан гэдэг хүнийг оруулж ирээл Чимбүрэн гэдэг хүний талаар яриулаад, Чимбүрэн гэдэг хүнийг оруулж ирээл нөгөө талыг яриулаад байгаа зүйл биш гэдгийг бас танд юуны өмнө хэлэхийг хүсье. Тэгээ урилга хүлээж авсанд баярлалаа. За, баярлалаа. Бас мэдээллийн тэнцвэртэй байдлыг хадгалах гэж бас урьж оролцуулж байгаад их баярлалаа. Ер нь бид энэ эрүүл мэндийн салбар бол Монгол улсын нэг номерын асуудал шүү. Энийг сайжруулах туйлын эрх ашиг сонирхол надад байгаа гэдгийг би дахин хэлж байна. Энэ салбар сайн болж 3.5 сая иргэн Монгол одоо 3.6 сая болж байгаа шүү дээ. 6 сая иргэн Монголдоо санаа зоволтгүй эмчлүүлдэг, итгэлтэйгээр эм тангаа хэрэглэж чаддаг ийм сайхан нийгэм удахгүй бий болно гэдэгт эргэлзэхгүй байгаа шүү. За, баярлалаа. Баярлалаа. Баярлалаа үзэгчид ээ, энэ телевиз та хамт байсан та бүхэндээ баярлалаа. Бид бүхний энэ 7 хоногийн дугаарт Улсын хурлын гишүүн Гавьяат эмч Жигжидсүрэнгийн Чимбүрэн гишүүн оролцлоо. Бид бүхэн эрүүл мэндийн салбарт болж байгаа олон нийтийн анхаарал татсан зарим сэдвүүд болон за ер нь энэ тогтолцооны хувьд бас ямар зүйлсүүдийг анхаарч засах ёстой бэ гэдэг сэдвийн хүрээнд ярилцлаа. Тэгээ ирэх 7 хоногийнхоо дугаараар лавгийн тойм нэвтрүүлгээр эргээд уулзъя. Баярлалаа, баяртай. Баттулга ард түмнийг Өөмийн самуунд ийм үг үйлдэл гарна чинээ би бас санасангүй. Ерөнхий сайдад хэнийг ч нэр дэвшүүлэхгүй. Рүү орхигдмааргүй, тийш рүү орхигдмааргүй улсууд байдаг ш. Бид нар хаантаа ялах ёстой болохоос биш. Бид нар хаантаа ялагдах ёсгүй. Харилцаа үлдээхэд би билээ.